лекц уншаач ээ гэж хүсэлтээсэн. Тэгээ тэр хүсэлтийг хүлээж аваад би өнөөдөр хөрөлцөж ирчээд байна. Би бол энэ архивын ерөнхий газрын мэрэгжил арлуу удирдлагын газрын эрдэм шинжилгээний ажилтнаа Дашнам гэдэг мэрэгжил төвөгч ийм мэрэгжлийн хүн байгаамаа. Тэгэхээр би үндэсний төв архивд хадгалж байгаа баримтуудын тухай ярихаа өмнө эхлээд архивынхаа тухай хэдэн үг хэлхийг хүсэж байна. Яагаад гэвэл үндэсний төв архив гэдэг маань юу хадгалдаг, ямар байгууллага гэдгийг эхлээд танилцахгүйгээр энэ асуудлыг бас ярихад жоохон төвөгтэй болов гэж бодож байна. Тэгэхээр үндэсний төв архив маань одоо та бүхэн мэдж байгаа хуучин энэ их сургуулийн 2 дугаар байрны урдталд байсан байшин шүү дээ, тийм ээ. Тэр байранд байрлаж байсан. Одоо бол буян тухай 2 дээр нүүж очиод байгаа. Тэр архивын цогцолбор байр байж байгаа. Тэнд бол тэр байранд архивын ерхий газар байна. Үндэсний төв архив байна. За үндэсний төв архив маань дотроо 4 архивтай дотроо ийм байгууллага байж байгаа. Тэгэхээр энэ 4 архив нөхөр түүхийн баримтын архив. За улс төр олон нийтийн намын баримтын архив, кино гэр зураг дуу авааны баримтын төв архив. За тэгээд зураг төслийн архив гэсэн баримтын архив гэсэн ийм 4 архив манай тэнд одоо хадгалагдчих байгаа юм. Тэгэхээр энэнийс ер нь бол манай энэ түүхийн баримтын архив нь бол гол архив нь л да. Түүхийн баримтын архив нь энэ бол цаасан сууртай баримтууд хадгалдаг архив. Ер нь манай архив бол 1927 оны 12 сарын 5-нд байгуулагдсан гэж шүтдэг. Ер нь бол энэ өдрийг бол Монголын архивчдын өдөр бол жил болгон тэмдэглэдэг. Энэ жил манай архив одоо улс орнодоо бүтээсэн зүйлийг ерөнхийлөгч зүгээс өндрөр үнэлж бас алтан гацсаадгаар энэ жил шагналсан байж байгаа. Бид энэ 12 сарын 5-нд энийг бас тэмдэглэнэ. Тэгэхээр манай архив бол 1927 оны 12 сарын 5-нд байгуулагдсан гэж үздэг. Энэ юу ямар учиртай юм гэхээр тэр үедээ содор бичгийн хөрөөлөнд хуучин хатгалж байсан архивын баримтуудыг төлрөө татаад их хэмжээний баримт хуримтлагдсан учраас тэдгэрийг одоо хариуцах хүн хэрэгтэй болсон. Ингээ ардын гэгэрлийн яамд ажиллаж байсан Лувсан гэдэг хүний анхны одоо архивын эрхлэгчээр тэр содор бичгийн хөрөөлөнгийн 10 дугаар хурлын тогтоолоор томилсон байдаг юм. Энэ бол Лувсангаа бол манай архивын албаны анхны ажилтан ийм юм байна. Гэхдээ архив гэж ярих юм бол одоо уламжлал түүхэн уламжлалын ярих нь бүр урагшаа монголчууд бичиг үсрэхтэй болсон цагаас ярих нь ойлгомжтой шүү дээ, тийм ээ. Тэгэхээр түүхийн бүрэмт баримтын архивдаар үндсэндээ бол цаасан сууртай баримтууд татгалзаж байгаа юм л да. Манайд бол энэ нь болохоо цаасан сууртай бол бидний баримтуудаа бол 1674 оноос хойш цаасан сууртай баримтууд яг ихээрээ байна одоо манайд. Тэгэхээр энэ бол түүхийн нэг 3 үед байна л да. Би энэ хэдэн тоо тавих нь хэлчихье. Энэ манчин улсын иргэшлийн үеийн баримтууд гэж байгаа. Тэрнийг болохоор яг он цагийн хувьд бол 1670-11 оны үеийн баримтууд хатгалагдаж байгаа. За энд болохоор нэг 223 хөмрөг. Хөмрөг гэдэг нь тусгай байгууллага юм уу? Одоо баримт бичиг үйлдвэрлэж гаргаж байгаа тийм байгууллага, хувь хүнч байдаг юм уу? Тэрийг хэлээд байгаа. Хөмрөг байгаа. Энд бол 135,000 хатгаламжийн нэгж байна. 35-6 байгаа. Нэг хатгаламжийн нэгж гэдэг нь нэг хавц тэрэг өөрөө бол бараг нэг ном гэж ойлгож болно. Зүгээр баг цаалч хэлвэл. За дараа нь бол бид нас бол шашин төрийн хотлон барьсан хаант Монгол улсын үе гэж байна. Энэ болохоор 11-21 оных. Энд бол 237 хөмөргийн 29,000 хатгаламжийн нэгж хатгалагдж байна. За нэг 21-аас нэг 15 хүртэл одоо жил болгон нөхөн ажилтаа нэмэгдэл байгаа шүү дээ энэ чинь. За энэ үедээ болохоор 600 гаруй хөмөргийн 485,000 хатгаламжийн нэг шатгалагдж байна. Энэ цаасан сууртай. За нийтдээ бол энэ түүхийн баримтын архивд бол цаасан сууртай нэг 650,000 гаруй баримт хатгалагдж байгаа. Гэхдээ биднээс одоо сүүлийн үед бол манай энэ түүхийн баримтын архивын баримтын он цаг нь бүр урагшилж байгаа. 17 дугаар зуун. Яагаад ингэж яаж нөхөр одоо тав хүн мэдэн доктор профессор очирга сүүлийн үеийн археологийн судалгаараа үүсэн дээрх бичвүүд нэлээ хэмжээг оруулсан. Тэрийг одоо Японд сэргээн засварсныхаа дараа манай архив шилжүүлсэн байгаа. Тэр нь болохоор 17 дугаар зууны үеэс. А тэр цаасан сууртай биш, гэхдээ үүсэн дээр бичсэн бичвүүд. Тэгэхээр манай архивд одоо хатгалагдж байгаа яг оригинал их баримтууд бол 17 дугаар зуунаас эхэлж байна гэж ингэж ойлгож байна. За хоёр дугаарт нь бол улс төрийн нам олон нийтийн байгууллагын архив гэж байна. Энэ хуучнаар бол Монгол Ардын Хоцролт намын төв архив юм байна.
тий. 40 он хурд бол энэ намын архивын баримтууд нь тусгай архив байгаагүй, намын байгууллага болгон дээр байж байгаа. 41 онд анхны орон тоотой ягаад энэ намын архив байгуулагдсан юм. Тийм учиртай. Тэгэл 2014 онд болохоор энэ улс төрийн намын архивыг улс төрийн нам олон нийтийн байгууллагын баримтын төв архив болгож өөрчилсөн. Өөрөөр бол олон намын системтэй улсантай холбогдуулж. За энд бол хэмжээний баримт байна бас. За энд болохоор 181 хөмөргийн 50,000 гаруй хатгаламжийн нэгж байна. За энэ бол намын архив болохоор намын гишүүдийн хувийн хэрэг нэг 170,422 байна. За 9,000 гаруй гэрэл зураг байна. За 475 соронцон хайс, 32 микро хайс, за 48 гэр зургийн цомог, нийтдээ нэг 100,000 гаруй карт каталогийн сантай ийм том архив байна. За би энэдээсээ танилцуулж дараа богдын мал барим таахна байна гэдэг хэлэх гээд байгаа шүү дээ. Суур болгож хэлээд байгаа. За дараа нь кино гэр зург дуу авианы баримтын төв архив гэж бас манай төв архивынхаа 3 дахь архивын дотроо байна. За энэ болохоор 1960 онд байгуулагдсан урлагийн хэрэглэх газрын харьяанд кино гэр зургийн архив гэж нэртэй анх байгуулагдсан. За одоо энд болохоор нэг 212 уран сайхны кино, за 1900 нэрийн баримтат кино, 1000 гаруй кино медаа болон кино баримтууд, за нэг 60,000 гаруй гэр зураг, за сүүлийн одоо DVD болон за пьянц соронцоо хайц зэрэг 14 нэрийн 3267 хатгаламжийн нэгж байгаа. Нийтдээ бол нэг 189,150 гаруй хатгаламжийн нэгж энд хатгалагдж байна. За хамгийн сүүлд нь бол зураг төслийн баримтын архив гэж байна. Энэ бол 84 онд байгуулагдсан барилга тэнхий баримтын төв архив гэдэг. Энэ бүхэл барилгуудын зураг төсөл бүгдээрээ энд хатгалагдж байдаг. Ийм дөрвөн архив байна. Энд бол одоо 39 оноос хойш бүх барилгын зураг төсөл эдүүс бүгдээрээ хатгалагдж байгаа. Нийтдээ нэг 120,000 гаруй хатгаламж нэгж манад байна. Нийтдээ нэг сая гаруй хатгаламж нэгж манай үндэсний төв архивд хатгалагдж байгаа. За үүн дотроос бол богд танд холбогдох баримтууд нь аль архивд нь байна гэж. Тэгвэл хамгийн түрүү мэдээж хэрэг түүхийн баримтын архивд төвлөрч хатгалагдчих байна. Энд бол 1674 оноос хойш бүх цаасан баримтууд байгаа учраас тэр үе үеийн богдуудын бүхэл намтар үйл ажиллагаанд холбогдох бүх баримтууд энэ түүхийн баримтын архивд гол нь тэнд хатгалагдчих байгаа. Хоёрдугаарт нь бол улс төрийн нам олон нийтийн баримтын архив гэж байна. Тэгэхээр энэ 21 он за 19 оноос ч баримтууд нэлээ явчихна да. Тэр үед ясан богд хантай харилцаж байсан дурдгал зохиолууд, за тэгээ богд хант одоо намын одоо туу хорооны тэргүүлэгчтэй хурлаар хилэлцсэн асуудлууд, богд хант холбоотой бусад баяр ёслолч байдгиймүү, нас орсондоо холбоотой төч юм уу, засгийн эрхийг шилжүүлэхтэй холбогдсон ч байдгиймүү. Гэх мэтлэнгийн бас их баримтууд байна. 3 дугаарт нь бол энэ кино баримтын архив байна. За энд бол нөгөө нэг гэрэл зургууд маань бүгд богдын маань тийм одоо кино зураг байхгүй шүү дээ. Бидэнд одоо хатгалаж ирсэн юм байдлаас байна. Гэрэл зургууд бол энд төлрөөд хатгалагдчих байгаа. Иймэрхүү байдалтай байгаа маа. За тэгээд цаашаа явъя. За тэгээд богдын тухай хааныхаа тухай ярих юм бол бас энэ хүн маань бас их онцлогтой хүн. Нөгөө хуучнаар бол 3 төрлийн нүрэгцэн хөө гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Энэ чинь бол одоо 3 та хаан ширээд албан ёсоор залагдсан хүн. Тэгэхээр энэ намтар нь бол маш ариун. Тэгэхээр аль үеийнхэн баримтууд юу байна вэ? Манай архив гэж ярихын тулд бас намтрын товчлоог энэ танд бас танилцуулъя гэж бодож байна. За нөгөө юу манай юу вэ? Хүн маань. Үлгч нь. Дараагийнх нь. За энэ намтрын товчлоо бид бас нэг үзэсгэлэн гаргасныг та бүхэн санаж байгаа тийм музей дээр манай архиваас музейд хамтарсан тэрнийхээ юмдаа түүхийн товчлоо. За дараагийнхан дарчих та юм даа. За энэ 11 он уртлах богд хааны маань хамгийн гол гол намтрынхын товчлоо нь биднээс харуулаад байгаа маа. За энэ битгий дараа минут саяхага. Энэ бол 11 он урдл гэдэг бол манчин улсын эрхшээлт байх үеийнхээ хэлээд байж та. Бид ихтэй хамгийн гол гол юуг нь түүхэнд товчлоод харуулсан. За 1869 онд мэндэлсэн. Төвдөө лахаас ойрсон нут төшөлт гол чиглэлээр гэрд мэндэлсэн. За 74 онд 8 дугаар дөрөөр тодроод тэр сахилынх нэр нь байж. За 75 онд хүрээнд хурж ирж одоо хутгатын ширээ залраад 65 галтан авч өргөмжлөө хөлөө авсан.
За 1900 онд тав хүн бүгдээрээ мэдж байгаа. Батум дор Донер Цэрэг осор нар Санкт Петербург хотноо илгээсэн байдаг. Тосломж хавуухаас судлаар. За нэг онцлог нь бол манай 8 дор боогдсон бол давжийн дамж авирсан. Одоо өөрөөр хэлэх юм бол иргэний зэрэг хамгаалсан хүн байгаа 1908 онд. За 11 оны 11 сард бол тусаар дотнолыг одоо эхлүүлэх өөрийн алдарт дүндэнгээ буулгасан байгаа. Тэгээ 11 сарын 30-нд бол төр засгийн газрыг байгуулсан өөрийнхөө дүндэнгээ. Иймэрхүү одоо дараагийнхан гаргадаа. За энэ болохоор энэ юу байна аа? Нөгөө нэг хаягтын 3 улсын гэрээ өртлөх үеийн гол гол юунуудыг харсан байна. 12 сарын 29-нд нөгөө нэг Богдааныга залаа 5 ямыг байгуулсныг тэрийг хэлж байна. За энд гол нь бид тусаас нэг хідэн зарилгаас нэг хідэг энд зориуд цохоод оруулчихсан маа. Энэ зарилг нь би юу ихээр нь та нарт бас харуулах болно. За тэр хар тамхи дэлгэрүүлэх тарихыг яасан зарилг байж байна. За энэ одоо юунуудын энэ баримтуудын бүгдийг би юу яана. За дараагийнх нь яаж нөгөө ихээр нь та нарт үзүүлнэ. За эднээсээ ч гэсэн бас та нар бүгдээрээ мэдэх байлгүй дээ энэ юунд автономт засгийг дахин сэргийг хүртэл гол үйл явдлууд нь байж бид нас энийг бас баримтаар нь үзүүлнэ. За дараагийнх нь харъя. За нардын засгийн 7 сараар хэмжээ тэр таанд өргөмжлөгдсөн тангарагээр байгуулсан. За таалд өгсөн ин өргөмжлөө шилжүүлсэн иймэрхүү гол үйл явдлууд нь намтрын товчлон юм байх юм аа. Тэгээ эхнээс нь одоо гол энтэй саяа үзүүлсэн үйл явдлаа тэр намтрын товчлон холбогдох гол гол баримтуудыг би та бүхэнд эхээс нь үзүүлээд тэгээ тайлбарлаа явъя гэж бодож байна. За дараагийнх нь дараа. За 8 дугаар богд маань тодорсныхаа дараа бол энэ алтан авчт өргөмжлөлийг өгдөг юм аа. Тэгээ алтан авчт өргөмжлөл гэдэг маань өөрөөр баталгаажуулсан өргөмжлөл байдаг. Тэгэхээр шинэ хүн дөр тодорхойор тэр хуучин өргөмжлөл дээр нэмж засвар хийгээд өгдөг байхгүй юу? Тэгэхээр өргөмжлөл халж олгуулахыг гуугаад одоо энэ тодорхой учраас энэ өргөмжлөлийг халаад шинээр олгуулаач ээ гэж айлтгсан. Тэр айлтгсан айлтгал энэ одоо олон нийтэд юу байгууллагуудад зарласан бичиг нь байж байна. Энэ архив дээр байж байгаа манай архив. Тэгээ за дараагийн. За энэ бол нэг бүтэн данс байгаа маа. Энэ юу гэхээр бол төрүүчийн 7 дугаар дүрэн жанч хасан, 8 дугаар дүрэн хуйлгаан тодорсон, тэр ухтаж авсан, тэр нь даншиг өргөж наадам үзсэн, тэр өнтэй холбоотой бүх хэрэгүүдийг ингээд төрөлжүүлээд архивсан тухай товьёо бичсэн, тэрийг яасныгаа дансад нийлүүлж бичсэн бүртгэл байгаа. Одоо 1 дугаарт нь тийм тийм нэгэн зүйлгээ тэгсэн тэгсэн бүрэн засагч дээд донд 2 дугаар зүйлгээд бүгдийг тэрнтэй холбоотой бүх баримтаа дансаж бүртгэж яасан бүртгэл байна. За дараагийнх нь гаргач таа. За энэ амар баясгалан хэд одоо нэг зочилсан байдаг. Жолсон том хотхот маань. Тэгэхээр энэ замын тэмдэглэл юм байна. Хэдний өдөр хаана хоноглов, хаана яв гэдэс гэдгийг бүгдээрингийн ингээд нэгмсэн бичсэн 96 онд. За. За энэ гавжийн дамжаа хоёулаа цуг барьсан байдаг. Тэр цуг барьсан хүн сүлд нь энэ богдгийн эдний тухай намтрын битсэн байгаа. Тэрийг хин амглан нам дээр тэр их нь байдаг. Өөрө эртээд тэр бүтэл юугаа яхта ярьсан байхаа. Тэгэхээр энэ дөрو аймгаараа гавжийн дамжаа барьсан зарууч их баяр наадам хийсэн. Тэрнийг одоо тахлын гурвалж наад гүйтдэх явдлыг олон газар зарлал тушаасан бичгийнх нь их нь энэ авааж байгаа юм аа. За дараа. За энэ 8 дугаар богдмоно өөрө их олон бурхан бүтээл гэсэн байдаг шүү дээ. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа тийм ээ. Аа мөн энэ юун дээр амглан лам төрөчийн юун дээр бүгдээр нь ярьсан гэсэн тийм үү? Өндөр жандраскаас авахлаад өндөргийгэ нээх байж, богд вонхон ярьж байж, олон бурхан бүтээл гэсэн олон датсан байгуулсан юм хүн шүү дээ. Тэгэхээр тэр олон өндөргийгэ хин богд зонхон эдээс яах гээд тэр юуг бэйжэнд хэлгүүлэх гээд тэр аймагуудын юунуудад одоо чуулган дарааnaud хэлээд бүгдээрээ очиж тэр бэйжэнд хилэлцэж энийг яалгах талаар төвшмөл томилсон тухай бичиг байна. За дараагийнх нь яач таа. За энэ яг 20 оны бичиг зүгээр ороод ирсэн байна. Энэ яг нэг сурхаа энд нэг бас нэг юм ярмаар юм байгаа маа. Манайх зүгээр энэ хайлаад юм ярьч болох уу болохгүй бас.
Манайх нэг юу яриад байх юм ба энэ нэг юу гэж бас нэг яриад байх. Цагаалзар болохоор бүгдээр энд сурхаа зөв, тэр бурхаа зөв, буруу байдаг. Цагаалзар болохоор нэг баахан маргаанд ийтэх. Энэ 11 он тасгаар тогтносон дараа богд хааны зарилгаар чинь энэ цаг тооны бичгийг хэвлүүлэхдээ хоёулангаар нь давхар хэвлүүлж байсан байгаа шүү дээ. Давхар хэвлүүлж байсан. Одоо нэг төгс буянтай билүү? Одоо нэг тэр ушгаа яваад тэр юугийн чинь бол төв зурхаа гэдэг юм. Нөгөөх нь одоо монгол зурхаа гэдэг чинь шар зурхаа гэж байгаа. Тэгэхээр ингээ хоёулангаар нь давхар хэвлүүлэх юм маргаад байх юм байхгүй байхгүй. Тэр жоо энэ богд хааны зарилгаар энэ үе чинь дандаа цог хэвлдэг байсан. Тэгээд юу гэдэг болохоор бол энгийн юм чинь яг таарах таарахгүй нөгөө төв зурхаа чинь таарахгүй байх гэж аргагүй шүү дээ. Яг жинхэнэ шар зурхаагаа бариад яв. А төрийн албаш та одоо нөгөө ёслол юугаа болохоор тэр төв зурхаа уу нөгөө төв соёлтой зурхаагаа бариа гэж хоёулын энэ давхар хэвлчихэд энэ чинь зүрдэг байхгүй угаасаа. Тэгэхээр яагаад ингэж тэгэхээр шинэ ус тусгаар томлохоор цаг тооллынхаа ондоолынхаа шинээр ихэлдэг уламжлалтай. Тэгэхээр хятадын юунаасаа бас тусдаа манжас салсуусаа шинэ ус болж байгаа учраас л хуучин тоолоо орьжоо төгсөөнтэйг авсан. Тэгээд төрийн юм дээр бол тэрийгээ хэрэгэлдэг. А энгийн юудаа шаардлагаар хэрэгэлдэг. Тэгээд тэр хоёроо цогөл хэвлчдэг байхгүй. Тэгээд одоо манайх чинь зөрж ийнгээ маргаадах ямар ч маргах юм байхгүй л тай. Бог таны чинь тэрийн чинь өөрөө мэдхийн сайн дээр мэдж байгаа учраас тэгээд хоёр дахь ингээд давхарл хэвлчдэг байхгүй. Тэгээд зөрж л байг. Энгийн үедээ тэр өгөө хийжл байдаг. А төрийн ёсл юугаа бол төсөөлж тараа л хийжлэг байхгүй юу. За дараа. А энийг ингээд орчихъя. Тэгэхээр энэ манжи юу сайн ярьлаа шүү дээ. Энэ зүгээр тоомлж харуулж байгаа нь. Тоомлж харуулж байгаа юм. Тэгэхээр энэ манжи үе юм бол баримтууд маш их бий. М85 гэж нэг хүмэрэг байгаа. Энэ бол Эрдэнэ шаналт үе яам гэж. Өөрөө л богдын ихшээв юм шүү дээ. Тэр хурал ном тэр шави ардуудыг хэлсэн. Энд бол 8 дор богд болон бусад богдтой холбогдлоо бүхэл зүйлүүд байна. Энэ гавж энэ замжаа байсан тэр хэрэглэлээ одоо бүхэл зүйл байна. Тэр богдтой холбоотой энэ үеийн баримтуудыг зөвөр нэг төлөөлөж үзүүлж байгаа хэдэн мянгаар тоолсон тэр бол. Ойлгомжтой шүү дээ тэр чинь. Өдөр тутмын амьдралын тэр юм дэнд яаж байгаа. Тэгээ богд юм нь бол хоёр сан байж, дотоод сан, гадаад сан байж, тэр үлгэр өргөл барьсаа сафалаад бүхэл юм тэн дээр бүгд бичээстэй байж байгаа. Тэгэхээр энэ үеийн баримт бол хангалттай бий гэж ойлгож байна. За дараагийнх нь яг да. За дараа нь бол нэг 11-аас 15 хүртэл оны нэг үе байна. Ер нь бол 11-аас 21 он хүртэл бол түүхийн нэг үе байна л да. Энэ бол бид содно өргөсөн Монгол улс ч гэж хэлээд байдаг шашин төрөй хосон барьсан хаад Монгол улс ч гэдэг. Гэхдээ 11-аас 15 он бол түүх хэнийг үе юм л да. Автоном болоогүй. Тэгэхээр энэ үеийнх нь ямар баримт байна гэж. За энэ бол 11 сарын 29-ний зарлаг нэ. Хишиг тархах зарлаг. Тэгэхээр бол маш их бэлтгэл хийж ягаад өөрөөр хэлэх юм бол маш их бэлтгэл хийж ягаад 12 сарын 29-нд бол яг усаа тунгалсан. Богд хаанаа хаан ширээндээ өргөх өргөмжлөл ёслол маань болсон. Тав яама байгуулсан. Тав яамны сайдудаа тамаг тэмдэгээ өгөөд тэгээд богд хааны хишиг тархах зарилга гэж анхны зарилга нь. Энэ зарилгаараа энэ тусгаар тогтнолын хэрэгт хүчин зүтгэсэн бусад усуудад бол бүгдд нь зэрэг хэрэгэн шагнасан гэдэг. Тэгээ ахмадуудад одоо 80, 90, 70 наснаас дээшүүдэд бас шагнал олгоно. Ятныг өшөөн. Тав яамны сайдын сайдудаа томлсон. Тэр анхны зарилг нь бол энэ юм байгаа. За дараа. За энэ их сонь бичиг байна. Тусгаар тогтносны дараа бол энэ дундад иргэн улсаас бол маш олон удаа тусгаар тогтносоос нь яцхыг шаардаж цахилгаан явуулсан байдаг. Богд хаанч бас тэрний хариулт бичсэн цахилгаан. Энэ цахилгаанууд нь бас юм хуулбараараа, орчуулгаараа хэд бас манад нэлээ их олон тоотой байна. Төв номын сонч бас нэг хэд бай. Тэрнээс негийг нь энд таавахын тулд байна. Энэ Яншакагийн өгсөн цахилгааны хариуд дараагийн дараачтай бол хоёр хуудас байгаа. Хоо уртаа. Өө эндээс уншиж барахгүй. Зүгээр агуулгаа нь ярих уу. За тэгээ.
тий. Энэ тусгаар тотонлоос одоо ингээд таван үндэстэн нэгтгэж найрлтж найрамдах бүгд найрамдах засаг байгуулж байна. Тийм учраас бол Монгол бол энэ таван угсаатны нэг учраас бол энэ дундад иргэн улсуудаа нэгтгэхийн зүйтэй юм аа гэж одоо сүрдүүлсэн маягтай тийм шин шиг бас удаа та бүр тулгын шаардсан захилууд сахилгаа нэвтрсэн байхгүй юу. Тэрний хариуд хэд хэдэн цахилгаа явуулсны нэг нь энэ. Эн дээр их гоё хэлж байгаа. Богд та манай. За та улам биднес бол бүгдээр дунд юу бол бүгдээр манчин улсын албат төшмөгүүд байсаа. Тэ хоёулаа айтлаа. Одоо хоёулаа тус тустай улс байгуулжээ. Би бол Монгол улсыг байгуулахдаа таньяс өмнө байгуулсан юм аа. Өөрөөр хэлбэл манайч дундад иргэн улсаас 12 байгуулагдсан өмнө тусгаар тогтнолоод зарлсан шүү дээ. Тэгээд танаас өн биднес усаа байгуулсан юм аа. За тэгэхээр энэ бүгд найрамдах ус байгуулна гэдэг чинь бүгдээрээ сайн дураараа найрамдлын хэсгийн өмсөндөө байгуулдаг юм аа. Түүнээс хэн нэг нь хүчилж байгуулах энэ ус бол чаддаг юм аа. Тэгэхээр иргэн ус Монгол улс чинь тус тустай өөр юм аа. Төрөл ухсаа өөр. Зан заншил өөр. Бичиг үсэг өөр. Хэл нэвтрүүлцгээ. Тийм учраас бас тус тустай усаа байгуулаад харилцан найрамдалтай байх нь сохор юм аа. Ерөөсөө бол чим усын юу бол та бол одоо чим усын үр удам бишээ. Төрөлч бишээ. Тийм учраас бол дундад иргэн усад чим усын харьяажаас бүх газар нутгийг буцааж нэгтгэн гэж ойлгож болохгүй. Тийм учраас бол тус тустай байх нь зүйтэй юм аа. Хэрвээ ингээд дайн гарах юм бол аль алийнх нь гашуун зовлон донд эд хөрөнгө хохирноо. Тэг ийм учраас бол найрамдал тарилцаатай байх нь зүйтэй юм аа. Хэрв дайн гарах юм бол хэн хэнийгээ дийлэх нь бол одоо хүний санаанаас бол ба энэ бол бурхан Тэнгэрийн таалал юм аа. Тийм учраас та бодсон дээрээ дахиж нарийн дахиж бодох тунгаан уу хариу үсэе яа. Ийм айхтар үгтэй юу байгаа? Бусад цахилгаанууд дээр ч юм. Та нар бол ийм жижигхэн улсууд шүү дээ. Ерөөсө таван дээр тавьсан үндэг шиг гэдэс гал улсын хэврэг гэж яхад дундад улсын хүн олон боловч юу яадаг нэг л тонгор хүний үс шиг олон боловч нэг л тонгоргаар авдаг шүү дээ гэх мэт их ядчтай айхтар айхтар. Ерөөсө тусгаар тогтлосо огт нэцхур хариу өгч ясан шүү дээ баг та маань. Тэрний доо баг таны доор маань төрийн одоо тулхтай сайд засгийн газар нь ажиллаж байгаа шүү дээ. Бас ганцаараа гарахгүй шүү дээ. Ийм их сайхан цахилгаан. Энэ бол нэлээд олон тооны цахилгаан байгаа шүү. Манад архид байна. Энэ бас хоёр улсын харилцаанд шалгагдах сонир сайхан цахилгаануудын нэг нь. Зөвхөн нэг нь юм. За дараагийнх нь яая да. За энэ юу яасан? Энэ дараа одоо хүчээр Монгол улсын тусгаар тотнолыг яхаар таван замаар цэрэг хөдлөгсөн тийм ээ дундад иргэн улс. Үүний хариуд Монгол улс таван замаар бас цэрэг хөдлөгсөн. Энэ болохоор таван замын цэргийг мордуулаад захирагч Жанжин нарыг томсон Богд хааны зэрлэг уламжилсан бичиг байна. Таван замын байлдаа гэж бид хэлдэг ч та тийм ээ. Энэ зэрлэг нь бас их сайхан. Зөвхөн бүгдийн томилж яснаас гадна та нар өөр Монголд очоод тэр хилмэгдүүлж элдөө албан татвар авч яаж монголчуудаа бас тэр гачигдуулж ерөөсө болохгүй шүү. Одоо нэг санаагаар тэмцэх хэрэгтэй шүү гэдэг. Үг нь бас их сайхан. Ингээд 500-ын байлдаа нэг томилсон. Тэр бүх асуудлаа 500-ын байлдаа чинь сэргийн ямаараа дамжаад ерөнхий дотоод яам ерөнхийлэн шийдгээрээ богд хаан дээр бүгдээр асуудлууд ирээд ингээ яад. Энэ дээр бол би бичгийг авчирсангөө энд богд хаанаас гаргаж ирсэн маш олон зарилгууд бий. Би зүгээр бичгийг энд үзүүлсэнгүй л да. Жишээлбэл би ганцхан баримт хэлье. Богд хааны зарилгууд нь байгаа. Юу гэхээр бол энэ ордод байгаа Чингис хаан байх шүү дээ. За Чингис хаан маань энэ дундад иргэн улсын энэ байгуулсан үед одоо яах вэ гэдэг асуудал гарсан. Тэгээд онгоныг хариуцжсэн Ван Ман өөрийн хүүгээ явуулаад одоо энэ онгоныг татаж аваач ээ. Энэ чинь Чингис хаан онго. Энэ тулгар төр байгуулсан газар байхын зүйтэй маань гэсэн. Илч явуулсан байдаг.
Богд хаан тэгээд зарил болгоод тэр ахуулахаар одоо зарил болгоод хүмүүс явуулсан. Гэтэл одоо зам их бартаата наадт нь хар царай хятад царай байсан. Тэгэхээр тэр удаад ер нь ингэж явжгаад энэ юу ч сүйтчих болох юм а. Чингис хаан гом. Тийм учраас цагийг хүлээгээд байсан байранд нь байлгаж байгаа гэдээ тэр удаад татаж аваагүй байдаг. Одоо орцсоогоо авах. Юмиг яаж өгдөг тэр үед бас нэр авсан бол энэ дай хүлээ юу бол устчих бол бас л харамсалтай юм байна. Баг тайм. Гэх мэтлэнгийн тийм энэ тусгаар дотнолын холбогдолтой тэр улсуудыг шагнасан ялангуяа энэ 500 байдалд орсон энэ өөр монголчууд тэр бүх монголчуудыгаа шагнасан шагнал эдээс бол зайрлаг бол маш олон байга. За зөвөр төлөөлүүлээд нэг юм. За энэ улсаа байгуулад маш олон зайрлаг гаргасан. Эдийн засгийн, улс төрийн, соёлын маш олон зайрлаг гаргасан Богд хаан. Богд хаан хэмжээгүй их таа шүү дээ. Тэгэхээр Богд хаан зайрлыг бол хоёр янзаар гаргадаг. Өөрө шууд одоо ерөнхий сайдч байдаг юм уу? Шашин туслах сайдч байдаг уу? Нэр цохоод шууд өөрө зайрлыг гаргадаг. Нөгөө нэг зайрлыг гарах юм нь болохоор хариуцсан чиглэлээрээ тухайн яамнууд нь айлтгал өргөөд тэрнтэй Богд хаан танилцаад өөрийнхөө мутрынхаа тэмдэгээ тавиад зөвшөөрөө зайрлыг аяад. За энэ бол улсын дээд дод хорлыг байгуулах тухай зайрлаг. Энэ их уртаа 8 зүйлтэй дөрөвтэй нэг талд дэхгүй бол маш урт зайрлаг байна. Тэгээд энэ Богд хааныхаа зайрлагаар энэ 8 зүйлтэй дээд дод хорлоо байгуулсан байгаа. За дараагийнх нь явъя даа. Дараагийнх нь. За энэ тариа тарж аж ахуйг дэгжүүлэх тухай Богд хааны зайрлаг байна. Энэ уртаар арих нь байна уу? Дардаа минь үү? А байхгүй энэ их урт урт зайрлагууд байгаа маа. Тэгэхээр би эхнийх нь оюунуудыг авцсан байна. Энэ сайн оюун намын сургуулиудаас тавьсан гурвуулаад хоёр дэд сайдтайгаа тавьсан юм. Тэгэхээр энэ Монголын одоо нэг сан хөврөг маань их нэмгэн юу болохоор бас юугаа яая. Аж ахуйгаа хөгжүүлээ. Тариа тарья. Ганц мал аж ахуйг хөгжүүлэхгүйгээр улсын одоо энэ цэргийн хэрэглэл ард олны энэ хурал номын хэрэглээ чинь энэ гурал удаа гэж өөрсдөө тариад өөрсдийнхөө хангая гэж. Тэгээ Богд хааны энийг маш зөвшөөрөлтэй зарлаг гаргасан. Тэгээ улсын тариалан явж ирсэн шүү дээ. Богд хаанаас чинь улсын тариалан манайхаар одоо сангийн аж ахуй гэдэгтэй адил улсын тариалан явж ирсэн. Мөн хошуудад тариалан яаж байгаа улсуудад үр амжис борно бусад багж хэрэглэсэн үр тариагаар хангаж ирсэн юм байна. Ийм тариалаа яаж. Энэ бичгийн энэ зарилгыг бас их сонирхол заа дотроо байдаг юм. Тэгэхээр намын сургуулиудаас энэ зарилгыг гаргахтаа бол одоо энэ тариа тарьж байгаа газруудыг бүгдийг сайхан нэрлэлсэн байгаа. Тэрний хошуу тийм тариарьж. Тэгээд энэ тариа тарьж байгаа нь бол тариа тарьж байгаа нь бол аж ахуйд нэмэртээс гадна бас их чухал санаарсан байна. Бусдад газар нутгаа эзлүүлж алдахгүй нэг чухал арга хэмжээ юм аа. Энэ их маш чухал санаа юм байна. Одоо энийг манайх энэ зарилгыг дээр бол тэрийг бас их үлгэж ярмаар байгаа. Одоо тэрийг ярихгүй байна. Энэ газар тариалан эрхлэх гэдэг чинь зөвхөн аж ахуй юм биш ээ. Энэ газар нутгаа өөрөөсөө эдэл бодсооч газар нутгаа бусдад одоо хятад тариачч байдаг бусдад алдахгүй тийм чухал нөхцөл юм гэж энэ зарилгыг дээр байгаа. Энэ бол их маш чухал санаа юм байна тийм. За дараагийнх нь яач та. Аа нэг хар тамхи нь байлгүй. Аа гаргачих тэр юм. За энэ бас одоо энэ бүтнээр нөгөө тасалж яваад нийлүүлсэн. Энэ бас урт зарлиг юм байна. Тэгэхээр Богд хаан бас энэ ёс суртахуун энэ аж ахуй хүмүүсийн амьд амьдралтай холбоотой их олон зарлиг байсан. Архтай айхтар тэмцэжсэн олон зарлиг биш үү? Садар самуу явдалтай. Бүрээтэй тоглоо авчдаг бол одоо маш хүн читгэжсэн шүү дээ. Ялангуяа архивж ус усудтай одоо айхтар хатаа тэмцэжсэн юм шүү дээ. Нэрмэл уугаад байх ба тийм. Аа нэрмэл уунд. Тэгвэл юу игэж байгаа шүү дээ. Одоо манай нэг дууч дуурж байгаа шүү дээ. Одоо алдарт дууч. Дуурж уу аавч нь одоо максур хурц гэж байлаа шүү дээ. Дотоод юуны шүүхийн амны ардын зас анхны сайд болдог. Хүүг гэрлүүлэх гэж яхад
одоо шүүх яамд дээд яамд хүсэлтэж хурмын төрөлх арх цохож авч ялла шүү дээ. Энд чи их нарийн байсан байхгүй. Арх усан тайж майж тэр зэрэг хэрэгмтэй хүний хүртэл шийтгэн шүү дээ энэ чинь. Тэр архиудаг болсод чи дүнг дүнглэн шүү дээ. Гинжээр холбоод одоо дээр үед 300 нэг гэдэг шиг удамжаар хүрээний хол түлгэн шүү дээ. Чолоо түлвэл зам юм. Их аяхтар ота олоо. Тэрний нэг нь болохоор элдв орс хор тавиад ан хийж амтэн хүн хордуулжаад бол тэрийг бас хориглон зэр. Элдв мөрийтэй тоглохыг маш их хориглон. Гэхмэстэнгийн олон юм ёс суртахууны хүмүүжлийн бас амьдралын олон зарлигаар тэрний нэг нь болохоор энэ хар тамхи нэвтрүүлэх тарих утгыг цаалсан зарил юм. Энэ зарилэг дээр бол хар тамхи гэдэг чинь хамгийн бузар булаа юм аа. Тэгээ энийг энэ чинь хэд хэдэн юм байгаа юм л да. Нэгдүгээрт бол Монголд оруулж ирэхийг хориглож байгаа. Хоёрдугаарт энэ чинь худалдааг хориглож байгаа. Гуравдугаарт нь тарихыг хориглож байгаа. Хэрвээ Монгол хүн энэ хар тамхитай энэ асуудалтай бол өөрөөр хэлбэл хатуу шийдэх цэрлүү шийдэх. Энэ бол зарилэг дээр байж байгаа. Хэрвээ хятад хүн байх юм бол тэр хар тамхитай холбоотой бүх юмыг хурааж аваад түлч сүйтгээд өөр нь өтөр дөрвөн нутагт нь хөөж явуулаад дахиж Монгол нутагт нэвтэрч худалдаа хийх эрхийг бүрэн бүсэн хасна гэж. Энэ чинь ийм айхтар зарилэг байхгүй. Ийм зарилэг бол олон биш. Жишээлх юм бол Богд хааны зарилэг байна. Одоо Чингисийн ухааны энэ ноёд байна шүү дээ Алтан ургийнх нь. Тэр бол хятад хүнтэй гэрлэж болохгүй гэж. Өөрөөр хэлбэл Алтан ургийнх нь бол цус цэвэр ариун байх ёстой. Тэр Цэрэн Бамба гэж зоригт хүн байсан шүү дээ. Тэр чинь олон юугаар заалдагдаад засаг ноёны хэрэгм зэрэг авах болсон шүү. Тэр нөхөр яасан гэхээр тэр хошуу нутагтаа заалдагдсан нэг заалдагдсан асуудал нь юу гэхээр бол хуучин хятад эхнэрээ буцааж авчирсан нөхөр байгаа шүү дээ. Тэр бол бас тэр хошуу засаг ноёноос нь огцруулах нэг үндэслэл болж байгаа шүү. Тэгэхээр ийм олон чухал чухал зарилгууд гарч ирсэн. Тэгэхээр Богд хаан энэ доороос орж ирсэн зарилэг байхгүй юу? Хүсэлт байна. Тэгэхээр Богд хаан танилцахаараа яад гэхээр би нэг доороос орж ирсэн зарилгыг яад гэдэг чинь энэ. Энэ хараа гуйсан ёсоор болгох дун гэж байна да. Энэ улаан биерээр цогсон зарилэг гэдэг чинь энийг хэлээд байгаа. Богд хаан цохоод хэрвээ зөвшөөрөх юм бол мутрын тэмдгээ дарчдгийг. Богд хааны ийм дарддаг мутрын тэмдэг нэлээд олон байна шүү. 3 4 янз байна. Ардын засгийн үеийнх нь бас өөр соён ботоод. Хөөхөн дөрвөлжин том баг 2 бай бас энэ үлзий хэтээ асаад. Энэ бол зөвшөөрөө зарилгаа яах юм бол баталгаажуулж мутрын тэмдгээ дарддаг. Ийм журамтай. Ийм зарилэг бол их олон бий. Одоо энэ манад 173 дугаар хөмрөг гэж байдаг юм. Тэр 173 дугаар хөмрөгт бол тэр Богд хааны дотоод орд сангийн материалууд байна. Тэрэн дотор бол ийм зарилэг бол хэдэн зуугаараа байна. Хэдэн зуугаараа. Яг ийм оригинал ихээр Богд хааны зарилэг. Хэдэн зуугаараа. 100 зуугаараа тоолдог. Тэгэхээр зөвхөн төлөөлүүлээл зарилгаас нь үзүүлж байгаа шүү дээ. За дараа. За Богд хаан маань одоо ингээд 11-аас 15 он тэмцээтгүй ирэх хаан байжгаад Хяхтын 3-ын гэрээгээр монголч одоо автономд ирэхтэй дундад зэргийн усын сүзэрнэт ирэхийг эзэн ирэхийг хүлээсэн автономд болсон шүү дээ. Гадаад Монголын автономд болсон тийм ээ. Тэгэхээр 3 усын гэрээ дээр болохоор энэ Богд хааны цол усын цолыг заасан заалт байгаа. Энэ хэвлэл хэлтээр байж бол. Тэгэхээр энэ Богд хааны тэр цолыг бол дундад зэргийн усын их чунтангаас өргөмжлөнө гэж цолыг нь олов. Тэгэхээр ч тусгаар уусч бол оны цолтой байдаг шээ. Оны цолыг халаад ардэн баримт бичгэд бол дундад иргэн улсын оны тооллыг Монголын 12 хуваалцсан шээ. Тэрнтэй хавсарч хэрэглэнэ гэж энэ юм дээр заасан байдаг. Тэгэхээр энэ гурван улсын гэрээ гэж байна шээ. Энэ гэрээний чинь өдөр тутмын тэмдэглэл нь наашаа цаашаа тэр төлөөлж харьцаасан бүх зартал цахилгаан нь тэр улаан унах бичиг бусад бүх юмнууд нь манад их сайхнараа бүгдээрээ хадгалагдаад үлдсэн байна. Монгол протокол олсон гадна Орос протокол нэх нь байна. Эний чинь байгуулаад ясныхаа дараа Франц их дээр гурван улсын өөр өөрийнхөө хил дээр Франц их хийсэн байхгүй. Франц ихийг Маргантаа судал дээр баримтлана гэдэг. Франц их нь байна. Манад бүгдээрээ байна. А яг энэ тамга дараа лацтай их нь бол гурван улсын гэрээнд хол гадаад харьцааны төв архивд байж байна. А протокол бусад юмнууд нь Франц их нь бол үндэсний төв архив, түүхийн баримттай архив
одоо бол хатгалагдаж байна. За дараа. За ингээд нөгөө нэг шуушуу чамд орж ирээд автоно төрх юм байна устгачихсан. Одоо ингээд нөгөө нэг тусгаар тотонлоо яаж хаанаас кинон дээр нэг яриад байна да би юу ийч байгаад нэг хаанхан ч мэдэхгүй нэг хэд юм дээр тамаг дараад гэдэг. Тим юм огт байхгүй. Байхгүй. Бол таа чавар Америкаас ч Японоос ч тосолж гоож байсан шүү дээ. Бичиг явуулж байсан. Тэгэхээр энэ Америкт очсон бичиг байна. Одоо Америк архивд байна. Манай энэ юунд үндэсний төв архивд тэр архиваас нь хуулбараар авчирчихсан. Вемдорж байт нэг залуу биднээс хуулбарлаж авчирчихсан. Америк авчирсан их олон байр тусгай хөмөрг байгаа. Тэрэн дээр энэ байж. Энэ бол яг тэр хятадаар дамжуулаад одоо тэнд байгаа элчинд нөгөөд элчин тэр дагалт бичгтэйгээ орчуулад орчуулгатайгаа явуулсан. Тэр Америкт яг энэ богд нөгөө нэг тосломж гоосон бичгч энэ бас байна. Энтэй холбогдуулаад тэлэхэд босод Японыхын бичгийнхний хинал хаант орсон гэдэг зөвлөлт орсод болсон бичгийн 2-3 тосломжийн бичгийн их байна. Энэ зүгээр сонирхох гэж яасан. За дараагийн. За тэгээ бороо өнгөр манд орж ирээд автоматик сэргээсэн гэж байна шүү дээ. Тэ мэ. Тэр сэргээ байгуулагдаад одоо бүх яам юугаа бүгдийг шинээр байгуулсан. Шинээр байгуулсан. Тэгээд жанжныг богд хаан юугаа дахин залаад хаан шанад тэрийг зарлсан гэж хэлж байна. Энэ. Таван яамнаага дахин шинээр байгуулад. Энэ их урт бичиг таслаад ингээд тамгатай юутай ингээд хураацсан байна. За дараа. За одоо тусгаар тотонлын хөдөлгөө нэг хаан зас ёога сэргээхэд онцгой гавь байгуулсан усууд богд хаан шагнас. Энэ одоо нөгөө нэг бороо өнгөрн гэж бид тус хэлээд байдаг. Урван Петрович по өнгөрн иштэрн бэр гэж шагнасан. Энэ яг зарилгийнхний хин. Тэгэхээр энэ зарилг нэг тустаа а зарилг оруулахын тулд зохиосон их ингээд нөгөө зарилгийн ихийг тэр оруулж байгаа яам бичээд зарилгийн ихийг зохиогоод оруулдаг байхгүй юу? Тэгээд тэр өргөмжлөл бичиж шагнаж өргөж та тэр хүн чинь. А тэр зохиосон их гэж байдгийг. Тэр зохиосон ихийг бас богд хаан зарилг гаргахаас өмнө танилцдаг байхгүй юу? Танилцаа зөвшөөрөх юм бол тэр зохиосон ихээр нь гаргана. Энэ бол зохиосон их нь байна. Яг зарилг нь шүү зохиосон их нь байна. А тэгэхээр тэнд байна да. Энэ зохиосон ихтэн зөвшөөрөөд энэ өгүүлбэр энэ юуг нь бүгдээ зөвшөөрөөд мотрын тэмдгээ дарчихсан байна шүү дээ. Оншоо хэрэггүй. Энтээс очдохгүй бол арахгүй те. Энэ шилтэл дээ. Энтээс. Таалаж энтээс харах юм шиг байна. Шилтэл зүйл. За, шашин энтээ. Шашин төрөйг хослон баригч Наран гэрэлт төмөн наст богд хааны зарилэг. Орос жанжин генерал Бороон болбоос бидний Монголын өөрөө эзэрхэх засгийн газрыг дахин байгуулах хэрэг дор тэргүүлэн чармаан зүтгэсэн гавья бүхий хүмөө. Түүний би анх цэрэг авч ирснээс янагш хүүтэн жихүүнд халшрахгүй за олон ардыг өчүүхэн төдий гаслагсангүй эцэтлээ зоргийг хатуужин явсаар нэгэн өглөөгийн зуур хүрээний газрыг байлдан авч гавья бүтээсэн ба за шан хорыг тэгшлэн цэргийн цаазыг явуулсныг үзвэс үнхээрийн тодорхой чанга хэмээвэс болмай. Тэмийн тул би бээр ихэл сайшаан үзэж генерал Бороонд үй үлрэн ханы зэрэг дархан хошоочин вангийн хэрэгм ногоон жууд улбар шар хүрм шар жолоо гурван нут тогсын отог усыг мандуулагч их баатар жанжин цол шагнаа. Хойч өдөр үй үлрэн тасралгүй залгамжлуулах тун иймийн тул шарт торгоны өргөмжлөлд эрдэн дарж олгоо.
олон оргисны 11 он сар өдрөмч энэ нөгөө нэг өргөмжлөлийнх нь их нь байхгүй. Тэгээ богд хаан зөвшөөрөөд тэд моторын дээр. Тэгэхээр энэ зарлигаар энэ цолоош өгсөн шүү дээ. Тэгээд энэ өргөмжлөл бас өгтөө энийг хуулж бичээд онсараа тавьд өгчдөг байхгүй шарт торны өргөмжлөлтэй гэж. Та нар хэн харж байгаа л дээ. Энэ Монголч нь одоо халахч нь 4 хантаа 4-т 2 хантаа 6 хантаа ч яриасаа. Тэгээд тусгаар тогтмол өвдөмж гав явуулсан учраас хам биш ханы эдтэй дүүцгүүц ханы зэрэг гэж байдаг. Зэрэг зэрэгтэй хүн дахиад гав явуулах хэрэгтэй болдог. Энэ хоёр хэрэгтэй ханы зэрэгтэй хүн байсан. Нэг нь бол хан доржон тусгаар тогтмол өвдөмж жоосон ханы зэрэгтэй шүү дээ. А бороо өнгөр нь бас ханы зэрэгтэй. Тэгэхээр мөн дээгүүр явж байна. Маш өндөр. Энэ ч энэ хитрхи дөрвөн хэрэгэн гэж байна шүү дээ. Ван бэл бэс гүн гэд. Тэр ван ч бас гурван хэрэгэн дотроо зэрэгтэй. Жүн ван, чин ван, хошоо чи ван гэж. Тэгэхээр хамгийн дээд хэрэгийг бас авсан байна шүү дээ. Энэ ногоончуд улбар шар хөрмжлөж ямбны хамгийн дээдлийн юунууд. Энэ отгоо шүү дээ. Тогсоо отгоо дээ. Гурван нүт тогсоо отгоо бол хамгийн дээдлийн зэрэг. За жанжин цол олгосон. Жанжин цол олгохдоо зүгээр нэг жанжин цол олгоогүй. Усыг мандуулагч Эхбаатар гэдэг жанжин цол олгосон байна. Энэ маш маш өндөр үнэлжсэн шинж. За яг энтэй цог одоо нөгөө нэг 900 хүн Монгол зэрэг нөгөө нэг Жамбулан хотоос шагнасан ийм яг энэ зарлигийн нэг хатгалж нэг дотор бүгдээр би босоо хаяагаас усуудыг одоо цэвэн тэргуйд бүгдээр байдаг. За дараагийнх нь та. Нэг бурхан хүн араатны нутгаар болов нэг Остовский нэг Пош нөхрөө бичсэн номыг тав хүн бүгдээр үтсэн баг тийм ээ. Тэр нөхөр чинь улаан орсоос зүхтаад энд ирээд Улиалтайгаар дарж ирээд энд байх чихтэй тэр чинь цаанаас эрэхтэй чүлтэн байс. Дэлхийн хотхот дээр тоо болоод энд эрэхтэй бороо өнгөрөнтэй их уулзаж их ярилцсаж ирсэн тэмдэл нь байна. Богд хааны орд өргөд орсон тэр Эрдэнэсийн ном мэдээс энэ бүгдийн нүдэрээ үзэж болтоо маш гайхалтай Эрдэнэсээ самтай байсан тохиол их дэлгэнгүйцсэн юм байна шүү. Тэгээ энэ нөхөр чинь цаашаа 5 сард гараад цаашаа яваад Америкт очсон байна. Америкт очсныхаа дараа тэр байж байхдаа энэ Вашингтонд 11 сарын хооронд энэ Асендовский Америкийн засгийн газар тийм нууц меморандум мэдээлэл бичсэн. Энэ Монголд байсан тухай. Эрээс Монголд байсан бүх явдлуудыг ингээд ингээд хийж ясан бороо орж ирээд ингээд чөлөөсөн юм юм болсон хятад ирээд ингээд устгасан бүгдээ нь бичсэн. Энд сонирхолтой юм бичиж байгаа. Энд тийм бол хамгийн одоо бүхний амьд бурхан нь бол богд хаан юм. Тийм учраас бол одоо гамингод тэрийг барьж орчоод зөвхөн нэг зарлиг барил гаргахад л яача тусгай хорж байсан. Тэгээ одоо бороо өнгөр ирээд чөлөөсөн. За явахынхаа өмнө бол би бороо өнгөр нь богд хаантай уулзсан. Богд хаан юу гэж дамжуулж байгаа гэсэн та Америк явж байгаа хүн байна. Америкт очоод засгийн газарт нь тийм ба Америкчуудыг манай усад ирэхийг өрөөрэй. Бид Америкчуудыг бидний холбоотон багш нөхөр байхыг хүсэж байна. Үүнийг минь уламжилж өгөөрэй гэж надад загсан юм аа. Хэд бичгээр байна. Сандовский. За дараа. За ингээд одоо нөгөө нэг юу болоод явчихваа да. Нөгөө нэг хойшоо тусламжийн асуудал болоод зөвлөлт орсууллоо. Зөвлөлт орсууллоо явуулсан бичиг маань тэр богд хаан чинь тамга дараа явуулсан ш энэний дараа би тэрийг үзүүлнэ. Тэгэхээр энэ шувтан харьцаатай байсан юм а. Богд хаан л тусгай одоо хүмүүсээр захитлал явуулж байсан. Тэр тусламжийн бичиг богд хааныхыг аваатаач яа гэдэгсээ цаанаа хойшоо тусуулж тусламжийн богд хааны бичиг хэрэгтэй байна гэвэл. Тэгэхээр богд хааны энэ манад бол энэ ер нь бол их хуулбарын нэг дөрөв энэ нууц түлхүүр дөрв байгаа манай архив. Энэ бол тэр одоо улс төрийн нам олон нийтийн архив байгаа.
Энэ дур хуйбарт нэг 170 гаруй хүний нэр байгаа. Тэр дотор бол Богд хааны нэр байгаа. Нуус төлхөрдөр хосголчдээ бутгоо гэдэг. Тэр хавцал байгаа да. Одоо тэнд нь тэмдэглэсэн байна уу юу? Энэ хавцал байгаа. Харагдсан уу? Оо энд байж байна. Богд бутгоо гэдэг. Энэ байж байна. Нуус төлхөр. Тэгэхээр энэ улаан үд ирхүү өмөрхөд байсан юм маань энэ хяагт нийс хүрээтэй хувьсгалчд энэ хоорондоо харилцажсэн цахилгаан байна. Энэ нуус төлхөөрөөр харилцаж. Нэг 20 гаруй цахилгаан манай энэ улс төр олон нийтийн архивд бол 20 гаруй цахилгаан байна. Тэрэн дээр энэ Бутков нэрээр Бутковыас нэрээр бичсэн тийм нэр нь орсон цахилгаан нэлээд. Богд хааны Бутков. Аа тэр нуус нэрээр нэрлэж байхгүй юу? Тэгэхгүйгээр Богд ханаас загтлаа бичих хэрэгтэй гэж биш болохгүй шүү Богд хаана. Бүгдээрээ нууц нэрээр явна шүү дээ. Дэлхийн бүтэцийн намдрын тухай гарч идэг. Тэгээд Богдын бичих хэрэгтэй гэдээ. Тэгээд Богд зөвшөөрсөн бичиг өгөөд ах уу? Юу гэсэн бичиг өгөөд? Богд та одоо энэ хэрэгтэй нөх за дараагийнх нь энэ дээр их сони юм гарч ирнэ. Тэгэхээр энэ нам байгуулсан тухай хэд хэдэн зохиолууд байна гар бичвэл. Тэгэхээр энэ Догсонгой бол яг хүрээний бүлгийн гишүүн шүү дээ. Энэ 1928 онд Монгол Ардын Хувьсгалт намын дүгнэлт холбогдох бүхий зөвлөлд гээд 28 онд яг хувьсгалт нам хэрэгт олж ирсэн улсуудын энэ дурдтгалууд хэвлэгдсэн. Тэрний хамгийн ихэнд нь Монгол Ардын намыг анх үүсгэн байгуулсан тухай энэ Догсны өгүүлэл байдаг юм. Тэгэхээр энэ нуус бүлгүүд анх яаж байгуулагдсан, ямар үйл ажиллагаа хийж байсан, Богд та яаж харьцж байсан, тэр бүгд чинь энэ дээр маш тодорхой байдаг байхгүй юу? А 28 он тэр хэвлэгдсэн юу нь болохоор хасчаад хэвлэгдсэн байгаа юм байна. Зарим нь удаан байх. Энэ гар бичвэл их зохиолно. Яг тэр дарж барьсан байж та танаар харж байна уу? Тэ мэ? Энэ юун дээр чинь бол жинхэнэ их нь бол манай архив татгаж байна. Энийний өргөжлөл зохиолын нь хоёр хэсэг жижиг бичмэр бас манад байна. Одоо улс төрийн намын архив. Энэ дээр чинь бүх юм тодорхой байна. Одоо нөгөө нэг данзан дэндүү догсон өдөр чинь анх яаж байгуулж байсан юм. Дараа нь одоо зэрс хэм өдөрсөйг дугаржав тавдхын сугатрыг яаж илсүүлж авсан яаж байсан гэдэг. Бүгдээрээ энэ дээр яаж хоёр бүлэг нэгж баруун өргөний өмнө тангараг тавьж байсан юм. Оо Богд хаан хэд хэдэн удаа очоод одоо тусламж гуйгаад одоо ингэхдээ та нар цаг нь болоог вэ гэж чихэр жимсээ шагнаад одоо ингэ тусламж хийсэн юм. Тэгээ энэ усууд чинь шүүшөж аа нэ буудаж алах гэж оролдож байсан ч гэдэм үү. Хаан засгийн орлоос тусламж гуйж байсан. Энэ хөрөөний нэг гүтэм лам юу болчоор айхтар нөгөө сахиусан орчоор бүгдээрээ очиж аврал айлтгаад тэр чойжин буусан гүтэн бад сэлмээр данзан ухаалтсан жанчаад ухаалтж удаа гадаг гэсгээд ерөөсө энэ дэр бол хамгийн гол нь юу байдг вөхөр элдв үдэн сурцсан ус төрцсөн тэмгүй яг тэр байгаа байдлыг үтснээр энэ догсны юу энэний яг нөгөө төлн болохоор нөгөө бүлгийн мэ чоосон нарын битсэн бас байгаа штэ Монголын үндэсний анх үүсэл байгуулсан товч төгх гэн тэр нь болохоор нийлээ 30 эд он болохоор үдэн сурталчаа явчихсан. Энэ бол яг боддоор юм уу тэр үеийн явдлыг хамгийн нарийн тодорхой бичсэн энэ дуртгал зохиол бол тэр улс төр нам олон нийтийн архив байж. Тэрэн дээр одоо яг тэр бичиг өгсөн тухай чинь энэ байж гэн. Догсвь. Заавал нэг эндээс нийлээ энэ фаст нийлээ татлаад бичсэн байна. Жохон. Эндээс унших юм байна. Шийдээ зүүж ягаад. За, юу гэж байна? За, Богд энэ ч бас юм билээ. Богдын тамгыг Орос улсын тусламжийг ирэх бичигт даруулан авах тухай хэргийг Ордон Аксар нэгэн өдөр Богдоос Дүүнхрийн даа ламаар уламжлан хүрээний баруун өргөний
газраа битүүмжлэн хадгалсан бурхны бар хөргийг шар торгон даруулан одоо цагт манай улсын төлөөнөө зүтгэх ардуудад шүтөх шүтээ мөн болох учрыг айлдаж ил бурхны хөргөөс долоог түгэн хайрсан ба дараагаар орс улсаас тусламжийг ирэх бичгийн ихийг нөхөр жамингаар зохиолгон одоо умарт улаан орсод одож улсын хэргийг бүтээх цаг болчих уу хэмээн зарилэг буулгаж гээд чинээ бүр тодорхой хэлчихсэн байж байгаа шүү дээ. Би юу хийч вэ гэдэг сууж байгаа хүн биш л дээ. Тэгэхээр загтлын эхнийг тэгэхээр нэг 7 хүн тусламжаар явсан чинь энэ богд ханаас тэр 7 бурхан өгсөнтэй холбоотой байж болох юм. Тэр баруун өргөө гэдэг чинь одоо автаа сааны өргөө шүү дээ. Тэгэхээр тэнд Монголын тусгаар тогтнолын төлөө бүгдээр тангараг өргөдөг байсан байхгүй юу? Бүгдээр бүх яамлын сайд төшөнтөө ч тангараг өргөдөг. Тэгэхээр энэ хүрээний бүлмийн гишүүд байж тээ анхны тав байж тээ. Данзан, Догсон, Дэндүү, Дугаржуу, Сүхбаатар тав тавуулаа нэгтгэ нэгэн тангарагтан болохтой энэ хүрээний энэ баруун өргөний улаан сахилсны өмнө шүн очиж сүүгээр хадган дээр бичээд Монгол улсын хадлаа бяцалтгүй зүтгэсүүгээ тангараг өргөж нэгэн тангарсан болгож бүлгэн байгуулсан байгаа шүү. Дараа нь 22 хүн нийлээ, хоёр бүлгийнх нийлээд бас энэ улаан баруун өргөний улаан сахилсны өмнө тангараг өргөсөн юм тийш үү. Энэ Догсон юм дээр би тэр тавуулаа тангараг өргөсөн Дугаржуурын дуртгал дээр байдаг. Тэгээ энэ дээр чи их сони юм хэлээд байгаа юм л да. Одоо бол цаг нь осо умард орсоос тусламж гуйх. Цаг нь болчихсон. Тэгээд тэр одоо баруун өргөнд тусгаалan битүмжлээ хадгалж байгаа тэр бар хөргнөөс бурхны өргнөөс шар тэр торгон дээр долоог дараад долоог өгж энэ хойсгч зү өгсөн байж шүү. Долоо явдаг чинь тэр долоог өгсөнтэй холбоотой байж болох юм. Уун суу явсан ч гэсэн долоо өгсөн. Тэж. Тэгээ өөрөө жамингар ихэнх зохиолгоод өөрөө тамгаад арлуу явуулсан. Энэ гар өчвөл зохиолын их нь манай ахид байна. Энэ хэвлэгдсэн юм дээр болохоор энэ хасагдсан байх. За дараагийнхан ятаа. За одоо нэг химжээ цаад таам болсон тухай 21 оноос хаших юм. Энэ 7 сар 11-нд одоо Ардын засгийн газрыг байгуулад сайд нарыг товлоод богд хонд айлтгал одоо ингээд Ардын засгийн газрыг байгууллаа. 9-нд бичиг явуулаад нөгөө хуучин засаг тамга тэмдэгч хүлээгээд авсан байж байгаа шүү дээ. Ингээд бас тэр богд хонд айлтгал нь байна. За дараа. Бид бас тангарагийн гэрээ гэж яриад байдаг тийм ээ. Тэр чинь энэ богд хон Ардын засгийн газрын оронд болсон тангарагийн гэрээ. Тэгэхээр энэ нэг тамга дарцсан их бол байхгүй. Одоо. Манай архивд бол хоёр их байна. Тамга дараагүй. Гэхдээ үг үсгийн нэг жохоо үсгийн зөрөөт бол хоёул агуулгаараа зөрөөгүй. Хоёул ээж тангараг гэрээ гэж хэлээд. Йоо йоо гэж ба. За энэ тангараг гэрээ тохоо юу? Задлаад ярих юм. Жохоо. Жохоо. Энэ юу учиртай? Энэ хэмжээд хаан болчихсон одоо яж тал нөгөө засгийн газар богд хааны хооронд бол эрх хэмжээг нь хэмжээсэн тийм дүрм хэмжээ хуульч акт байхгүйсэн. Тийм учраас энэнийг бол тогтоох шаардлага гарсан байна л да. Тийм. За энэ үед бол үндсэн хуулийн нэг хоёр төсөл боловсруулсан тийм төсөл байдаг. Тэгээд энэ засгийн газрын хурлаас бол ингэсэн тогтоол байна. Энэ комисс томилсон байдаг. Тангарын гэрээ энэ гэхдээ тэр комисс ямар усуудыг томилсон эдлүүлс нь байхгүй. А энэ тангарын гэрээг энэ засгийн газрын хурлын тогтоол нь бол байж байгаа. Батлсан. Тогтоол нь бол байж байгаа. Тэгээд тангарын гэрээ гэж нэрлэдэг байгаа юм. Тангарын гэрээний энэ нэр нь бол их өөр л дөө. Бид тангарын гэрээ гэж нэрлэдэг байхад дөрөв хэмжээ гэсэн их өөр юм байна. Тэр хоёр үндсэн хуулийн тэр төслийн нэг нь бол бодоо зохиосон гэдэг. Тэрний 1 дугаар бүлгийн богд хааны тухай гэдэг нь энэ яг тангарагийн гэрээ таагуулгаараа бүтэн таардаг. Нөгөөх нь цэвэн жамсарны нугаа зохиосон гэдэг. Тэгвэл тэрний хата тэр үндсэн хуулийн төсөл дээр болохоор
Яг энэ Богдахааны тэр энэ тангаргийн гэрээ гэж байгаа энэ дөрвөн хэмжээг хойно хасаргаад тэр чигээр нь хүлээл зөвшөөрсөн буюу өөрөө боловсруулахад оролцсон байх л да тэгсэн мэт. Тэгэхээр энэ тангаргийн гэрэл тэгээд байгаа чинь энэ чинь 9 зүйлтэй. Эхний 7 зүйл нь болохоор яг Богдахан засгийн газрын хоорондын эрх хэмжээг яг сайхан зааглаад өгчихсэн. 8 дугаар заалт нь одоо энэ тангаргийн гэрээ гэдэг нь дөрвөн хэмжээ мөн аль хүртэл үйлчлэх юм байж өөрөө бол улсын их хурл хуралдаж хүртэл үйлчлэнэ гэсэн. А 9 дугаар заалт нь болохоор засгийн газар Богдахан хоёр хоёулаа энэ тангаргийн гэрээг ариун дээр дагаж мөрднөө тангарах гэсэн тийм юм байна. За энэ дээр эрх хэмжээг хувааж авсан. Зас. Гэхдээ засгийн газрын бүх эрхийг бол Богдахан авсан ойлгомжтой. Юу засгийн газар авсан ойлгомжтой. За засгийн газар ямар эрхтэй вэ? Засгийн газар бол улс төрийн хэргийг бүгдийн дангаар эрхлэн. Улсын үндсэн толгойгцсан юм ард олны ашиг тус толгойгцсан. Чухал хууль дүрмийг Богдаханд айлтхан сонсоод зөвхөн сонсоод шууд өөрөө явуулна. Зөвшөөрөл авахгүй. Айлтхан сонсоод шууд явуулна. Үүнээс босод дүрм хэмжээ шийтгэсэн хэрэгэ Богдаханд айлтхан. А айлтхтаа бол яг хөөхөр бол ерөнхий сайд өөрийнхөө биеэр юм уу? Эсвэл бусад сайдуудтай хамт очиж айлтх. Биеэр очиж айлтх. За хэрвээ тэр бусад асуудал гэдэг юугаар гаргасан засгийн газрын шийдвэрийг очихт нь Богдахан нэг удаад буцаад, хоёр дахь удаад нь засгийн газар дахид зөвлөөд Богдахан сонсгож айлтгаад хэрвээ Богдахан татгалзах хэрэг байхгүй тэр чигээр явуул. Тэгэхээр засгийн газар бүрэнлэх юм. За одоогийнхоор бол онцгой байдаг гэж хэлнэ. Ямар нэгэн улс төрийн хэрэгэр самун тохиолдсон үед Богдаханд айлтгахгүйгээр хууль дурмыг шууд тогтоож явуулна. За юуг бол яа? Засгийн газараас бол албан тушаалтыг товлно. Өөрөөр тэргүүн сайд, дэд сайд, бүх зэргийн жанжин, дэд жанжин бол Богдаханд томилцоод сонсгоно. Бусад юунуудыг бол Богдаханд сонсохгүй шууд томилно. Ийм эрхтэй засгийн газар. Бүх эрхчлэн засгийн газар гэж гарт байна. Богдахан ямар ихтэй бэ гэдэг. Богдахан ямар ихтэй гэх юм бол шашны улс төр ихт оролцохгүй. Шашны эргийг бол хязгааргүй яа эрхлэн. За тэр засгийн газараас орсон тэр айлтгалуулыг сонсон. А тэр улсын үндсэн толгойгцсан ард түмний ашиг тодорхойлсон тэр чухал хуулиудыг бол одоо зөрчих, эвдэх тийм их байхгүй. А бусад хууль гэдэг тэр жижиг хуулийг бол нэг удаад буцааж дахиж хилцүүлнэ. Түүнээс биш бүр мөс халах хэрэг байхгүй. За шагналыг бол Богдахан өгнө. Гэхдээ засгийн газраар уламжлалж өгнө. Яг иймэрхүү эрх хэмжээтэй дүрм байна. За дараа. За энэ засгийн газараас өөрөө явуулсан юугаа Богдаханд айлтгах хэрэгүүдийн түүж аваад бүгдийг нэг тусгай айлтгал болгож өг. Айлтгах тийм. А засгийн газрын хурлын тогтоолоо бас авиж тогтоол болгоно авиж Богдаханд өгөөж танилцуулж бас батлуулд. Батсныхан дараа олон газар тараад зарлд. Тийм журмтай байсан. За дараа. За энэ ардын засаг явсны дараа Богдахааны хуучин журмаар одоо төрсөн өдөр ба штэ. Тэ мэ? Гис өндрөө тэмдэглэх тухай журам тогтоол байна. Ардын засгийн газрын тогтоол байна. Тэр одоо ялтны хөнгөлөлт, ядуусыг тэтгэх, насныг баясгахаар тогтоод 70 насаас 90 насны төрөлтэй зөксөйг үзэж мөнгө шанах, 100 насны төрөлтэйг нь тодорхой мэдээж ирүүлээ онц шанахаар тогтоолсон засгийн газрын тогтоол байна. За дараа. За энд бас их хол юм байдаг юм аа. Богдахааны зоогийг хасах, одоо элдв хэрэглэлийг хасах янз бүрийн тийм засгийн газар тогтоод зөндөө гарч ирсэн юм үед. Тэднээс бүрд намын архив дээр байна. Ийм бас юмнууд урчлах гарч ирсэн байх. Энэ Богдахааны бороологч нарт итгэлтэй намын гişэ тажууд нь суулгая гэж санал гарч ирсэн. Хажууд нь тэгээ яг тэр үед нь хэлэлцээд хэрэгсэхгүй болгож ирсэн л дээ. Гэхдээ бас тийм санал бас гарч л байсан байх. За дараа. За ингээд Богдахан дон насарсан. Тэгэхээр насарсантай холбогдуулаад энэ
гаргасан засгийн газар одоо там үржилийн засгийн газар улсын дээд эрхийн газар төр хатлахаар тогтсон тогтоол байна. За ингээд нас оргтно засгийн газараас одоо 30,000 ламангийн хойтрын буйнд нь уншуулахаар өгөөд бүх албан газар яамдууд 3 өдөр ямар нэгэн албан хэрэг шийдэхгүй гашууд зарлаа. 21 хоног ямар нэгэн баяр цэнгэл хийхгүй усын хэмжээгээр билетсэр зарлаад ингэж яасан. Ийм та юм аа. За дараа. За энэ бас нэг захитал өвөнд нь байна. Зарилгууд богдын зарилгууд бол маш олноос гадна бас захитал бас байна. Нилээ байна. Энэ нэг их урт хуулбар байгаа. Энэ их маш сонь. Энэ богд хаан усын их тань дондор болон хөрөөнийсээс энэ 13 дор далалан банчин бог төвдөө ерөнхийдөө бол төвдөө нөлөөх хүмүүстэй харилцаж захитлууд бүгдийн сайхан ингээ хуулцсан хуулбар байна. Энэ хувийн харилцаа талуудаар та. Энэ ч бас өвөнд нь орох юм да. За дараа. Энэ өвөр Монголын жанжаа утгатай бичсэн захитал байна. Нөгөөх нь гаргаад ирдэ. Дараагийнх нь. Энэ жанжаа утгатаас бичсэн захитал. Хоёулаа харилцсан. Энэ хоёулаа нийлээд ингээ наалтаас та цог байгаа да. Нэг баримт болгоод яатсан. Хоёулаа. За ингээ утгач байдаг шүү дээ. Тэгэхээр өвөр Монголд бол жанжаа утгад байна тийм ээ. Богдтой адилхан бүх өвөр монголчуудын багш шүү дээ. Тэгэхээр 11 он тусгаар тоцсны дараа богд хаанч нь бол тэр бурайд тэрүү хамтлагч гэсэн бас захитал явуулж байсан. Захитал байна манад. Байна. Жанжаа утгад. Тэгэхээр энэ шашны талаар энэ нийт Монгол улсаатнуудаа бас нэгдэх оюун санааны талаар нэгдэх. Ялангуяа өвөр Монголын хэсэг одоо манад дагаар орохгүй бүгдээрээ өгцөн байхад тэднээс энэ номын багш болсон жанжаа утгатыг өөртөө татаж тэрүүгээр нөлөөлж тийм арга хэмжээ бог таа гэж хэллээ. Гэвч дундад иргэн болсоос жанжаа утгатыг татах бодлогыг хүчтэй яваа. Жанжаа утгад ба цаашаа нэг эргээ явчихсан шүү дээ. Тэгээд энэ баримтласан захитал байна. Энэ бол жанжаа утгатыг өөрөөр хэлбэл залтал тамхтайгаа байна. Би одоо ингээм ном ном хөөс учраас энэ юм ч оролцож чадахгүй гэсэн. Тэгээд тасгаар татал хэрэгжсэн. За. За дараа. За энэ богдын өөрөөс нь гадна ахтусаар ирсэн шүү дээ тийм ээ. Ахтус нь гүн цологж байсан, хамба болж байсан. Тэд нүстэй холбоотой баримтууд бол их олон байна. Энэ ах бадам зэрэгт нь гүнгийн зэрэг шагнасан байд 1887 онд. Тийм. За дараагийн. Энэ жуулаа хамп гээд байгаа. Энэ их том хамт л та. Энэ жуулаа хамп хужиртай харсаад явж амархад тусгайлан бүр өртөө бүртөө бидэж одоо их хүндтэй юм байсан. Энэ сүрэг малыг нь 13 он тоосон тоолго материал. Гихмичлэнгийн энэ ахтуустай холбоотой ялангуяа тэр чойжин лам байна шүү дээ. Тэр чинь дүүн шүү дээ. Лусан хайдав. Лусан хайдавтай тэр тамга тэмдэг ясан тэр чойжин ламын сумыг ясан тэр бүх зэргийн лам болох санал гарч ирсэн янз бүрийн баримт бол маш их байна. Тэгэхээр бас ганцхан юутай холбоотой байна шүү дээ. Богдтой холбоотой шүү. Ураг төрлийнх нь холбоотой баримтууд бол маш их байна. За дараагийн багш тэ. За өөрийнх нь амьдралтай холбоотой юмнууд их бий. Өргөө, гэр, хэрэглэл, тэр дотоод сан, гадаа зам, өргөл байдал, ордынх нь сангийнх нь юмнууд нь тэр хэрэгэлж хэрэглэж байсан юмнууд нь. За дараа нь бол хөрөнгөний хураахад тэр энэ зарсан барьсан тэ. Тэр бүх юмнууд байна. Ард зорхид орчин хаах ордын алтан авчигчийн орсын хааны үзэд бол 3 сая орчим үзмөр байна гэж хэлжсэн. Одоо манай энэ архивын баримт дээр богд хааны одоо юун хөрөнгө хэд 700 гаруй гэж тоолдсон байсан. Тэр юунууд гарч ирсэн юм байдгийг байна. Тооллогын комисс хүрл хэлэлцэж засгийн газараас шийдмэд гарч ирсэн. Тэгээд богд хаагаар дургуулсад тэр үедээ тооллохгүй байсан гэсэн. Сүүлд нь бол комисс гараа бүгдээ дансалж ирсэн. Тэгээд энэ чинь дуудлага худалдаагаар зарсан шүү дээ. Одоо усуудад байдаг шүү дээ. Айл байл төртөл байдгийг. Хэдэн жилийн өмнө нөхөр урдлаас хүн худалдаж авах гэсэн та энэ мөн биш нэг үзэл өгөөч архив барьд байна уу гэж нэг юм номын шүүгээ шиг сервант маягийн зургийг барьж явж байсан. Тэр чинь яг хөтэ юуг нь зарсан юм. Дуудлага худалдаагаар зарсан шүү дээ. Богдын хөрөнгийг тэр осон тавсгийн хэлтэд
бүр ямар хүнтэй үнтэй юм байсан тухай ямар ч банкны зам гайхширхаар алт эрдэнэс байсан тухай нүдэн тарагдал бичсэн байгаа шүү дээ. Та бүхэн уншсан байна. Маш гайхал. Тэр номын цуглуулга маш ихтэй хүн байсан шүү дээ. Тэр үнтэй хуучин номуудыг дандаа хуулууж авч яадаг маш том номын санд. Одоо энэ яриад байгаа бидээс улсын нийтийн номын сан, үндэсний номын сан гэдэг байгаа чинь 24 он бог таны тэр номын чинь авчраад судар бичгийн хөрөнд өгөөд тэрний л үндсэндээ байгуулагдсан ном юм шүү дээ. Үндэсний ном юм биш. Бог таны хувийн ном юм шүү дээ. Тэр үндэсэлж байгуулагдсан. Маш их өвдөлттэй хүн шүү дээ. За дараагийнх нь яач та. За дотоод сан өөрийнх нь дотоод сан өөрийнх нь хэрэгэлдэг. Худалдаа авсан эдвараад ядалсан байд. Ингээл их цуцаалд эхний хуудас юм байж гээд. Энэ мэтлэнгийн өөртөө холбоотой баримт маш их бий. За дараагийнх нь. За манай одоо нэг гэрэл зураг баримтын архив гэж байна шүү. Тэрэнд бол гэрэл зургууд бол нэлээд байна. Гэхдээ бүгдээ нь ямар яах. За заримээс нь би зүгээр сонирхох гээд нэг хэдийг аваад ирсэн. За дараагийн. За 14 настай даач гэдэг, 16 настай даач гэдэг нэг юм зураг байна. За. А бүр хэлчихлээ. За энэ 25 настай да энэ байдаг зураг тийм ээ. Их дэлгэрсэн зураг. За энэ ах дүүстэйгээ байж байгаа зураг. Тэгээ хоёр ахтайгаа дүүтэйгээ нөгөө нь усан хайдтайгаа. За. Захтан зоонь да. Энэ тхих юм бол одоо харах уу? Дүүнийх энэ төстэй юм байна. Царийг нь харуул. Ямар ч байсан хоёр ах нь дүүтэйгээ байж байгаа л усан хайдтайгаа. За дараагийнх нь. Энэ нөгөө нэг багштайгаа нөгөө үр бүл хоёр хүүхэдтэй. Энэ хоёр хин хин хоёр. Энэ намьяа гээд нэг ялгуурсан утгатай гэдэг шүү дээ. Эрэмжөөгээ бас нэг хүүхэд. Хоёр ч хүүхэд өрөөсөө гэдэг. Бас нөгөө нэг манай мөрд орж байгаа бас байгаа шүү дээ. Нэг энэ эдүс биш бас нэг жижигхэн дондог долонгоо хажуудаа суудагцсан нэг зураг байдаг шүү дээ. Тэрийг мөрдөнд байгаа мөрд орж байгаа гэж ярьдаг шүү дээ. Муу юм уу биш юм уу? Тэр зураг нь бол бие л дээ. Тэр бас зөндөө тарсан шүү дээ. Тэ? Дондог долонгоо хажуудаа суулгачихсан. Тэ. За дараагийнх нь гарч. Энэ нөгөө айхтар чойч бодог нөгөө чойч ламын лусан хайд утгад чинь. Одоо чойч ламын сүм байж байгаа шүү дээ. Төрөний нөгөө дөрөвдөх зургийн энэ зургийг бас харьцаатай харахгүй юу? Айд нь байна. Тэ? Тэр ахтай дөрөвдөө сууж байгаа тат. За. Ойн гэрүүлэх нүн энэ айхтар бүтээл өдөс хийдэг хүн байсан гинлээ. Эхнэр нь болох уу? За. Энэ ээж нь гэсэн. Дондог дол матны. Энд. Тэгэл одоо хүүхдүүдийн хавд байгаа зураг юм. Энэ бас нэлээд тарцсан байдаг зураг тий. За дараагийнх нь яаж та. Энэ дэр дондог дол байхгүй баха. Дараагийнх нь. Энэ сүулт их гарч ирчээд байгаа энэ дондод бол залуугийн зураг гэдэг. Төр байна уу? Нүдүүд. Аа? Одоо өөрийнх нь зургийг гаргаад ир да. Нүдэд нүд нь байтхан байна уу? Энэ одоо усан ихтэйг нь болчиход байгаа. Ямар байна? Энэ залуугийн зургийг гэсэн. За дараагийн. Энэ юун дээр гинэмпэл ихчийн хамт гэсэн зураг нь одоо аль нэг гинэмпэл юм байна. Ихчийн хамт гэсэн юм нэг зураг байдаг. Гинэмпэл гинэмпэлийн зургаар нэг олон зураг байна. Тэгээс сүултээ тэр чинь одоо гинэмпэлийн зураг гэсэн. Гэхдээ өөр өөр хүний зураг байна. Энэ бол нөгөө нэг юуныхантаа нуулзаад удмынх гинэмпэлийн нэг удмынх нэг одоо нэг дуудах соёл урлагийн их сургалт байна.
тэр хэдөөсөөс асуусан гэж бацаа мөн гэд номонда бацаа хаоруулсан байдаг. Одоо нэгэн асууж иж хэвлэлж номонда оруулсан байх л да. За дараа. Ингээд дуусах гэнэ. Оо энэ хэд хэдэн багштай шүү дээ. Тэ? Лосон хайм чи гэдэсгээд хэд хэдэн багштай шүү дээ. Энэ бол Монгол багш. Лосон Чомбл гэдэг багш нь. Энийний бүр чандралцсан юм хөртлөө байдсан шүү дээ. За дараагийнх нь. Хөвчин Жоноон цог адрах. За энэ хоёр дээр хоёр их баг хатантай аль нөгөө нэг нь бол дэндүр дулуу гэдэг нэртэй байгаа. Дондог дулуу. Одоо бац гэж байгаа шүү дээ. Энэ хин хоёр чинь. Хөвчин Жоноон цог адрах. Баг та хоёр байна. Их баг хатантай энэ нэг нь л одоо дэндүр дулуу гэж байгаа. Энийг зүгээр би харсангүй зүгээр төрөний нөгөө нэг ээжтэйгээ байгаа зургуу шүү дээ. Манайхан энэ зургийг харчаад тэр зургатаа харчаад дэндүү дулууны энэ тэр нь тэр гал тулгаж хараа л байдгийг. Зүгээр оноог бол оноч л да тэр чинь юутай байгаа ээжтэйгээ байж байгаа зургатаа энэ хоёрынх нь аль нь дэндүү дулуун байна гэдэг. Тэгж болно л доо. Энэ богтааны зур. Богтаан ч нэг машин сонирхдаг. Хэд хэдэн машинтай байсан шүү дээ. Энэ Борето. Энэ гэрэл зургамар авдаг. Бүр хожим 30 дуурал байсан их олон талын авьяастай. За энэ чандарсан юм аа. Давсаар давсаад богтааны зур атмунгаар яагаад химээд насарт нь чандарлаад энэ гандаа хийдэд чандарсан юм. Тэгээ чандраа байж хад 30 хэдэн онд нөгөө нэг орц цэргүүд байрлаж байлаа шүү дээ. Энэ сүмийн чинь баган сүйтгэлээ шүү дээ. Тэгтэн энэ сүйтгэлт нь энэ чандрын сүйтсэн гэдэг. Тэгээ энэ чандрын яаж нарангийн ингээд төслөө байж оршуулсан гэдэг тэр юу цаг сайн болохоор эргэж авчирна гэдэг орц хүний нэр гээл гайлаа гэдэг нэр бичсэн гэдэг гэсэн юм ярьд тем байлаа. Хуучжуул. Тэгээ сүйтгэлт нь арчлын үед очоод тэр шарилын олоог юм гэсэн. Тэгээ энэ бол 24 онд байж ах үеийн чандар. За дараа. За ингээд айгын хурд одоо янзрын хурд энэ жил хүртэл олон хурд хийлээ шүү дээ. Тийм нэг хурдлын зур. За нэг иймэрхүү. Тэгэхээр нэг энд нэг юм байгаамаа. За яг бид бас тэр баяжуулж байна. Одоо энэ жилд манай архив мэдээлэл гээд сэтгүүл гардаг. Тэрнийхээ тусгай дугаар энэ богтааны зарилгуудын ёо кристер улга ихтэй нэг энэ оны эцээ 12 сар 29-ны нэг тусгай дугаар гаргасан надад бэлтгэчээ. Зарилгуудын хамгийн чухал чухал зарилгуудын. Энэ 12 сар 29-нийхэд гарч хол уу гэж бодож байна. Нэг дугаар. Хоёр дугаарт нь энийг бид бас баяжуулахын тулд бас тэр богтааны тэр юу шүү дээ. Намтрын эдэр баяр юу нэг сүмбөнтэй. Сүмбөн гэдэг чинь бат зохиол. Нэг бат зохиолтой 8 дугаар богд маань. Тэр энэ хуучин 15 онд байна уу? Хевэлцсэн бараар. Төвд ихээс нь бас байдаг. Төвд их нь. Төвд ихийнх нь юу нэ орчуулсан юу байна? Өөрийнх нь сүмд нь бол. Намтар нь бол бас тустай байна барыг. Энэ хэдүс тэгээ богдын өшөө хэдэн намтар байна аа байна. Энэ хэдүсийн бид бас тэр амглан лам, эдэр баяр лам хэдүс бас бүгдийг одоо сканертаж аваад бас нэг цахим сан одоо архив дээр бас үүсгэж байна. Тийм ажил хийж байна. За бас манад архивд бол улс төр соёл шинжлэх ухааны нэртэй зөвлөлтнүүд хувийн хөмөр гэж байдаг л да. Хувийн хөмөр бол нэлээд олон бий. Харамсалтай богд хааны мань хувийн хөмөр байдгүй. Бид одоо хонда хувийн хөмөр нэг талаар бас ажил хийвэл болох юм л гэж яриад байгаа. Хувийн хөмөр хийвэл маш том хөмөр болно л да. Энэ чинь гурван төр дамжсан хүний чинь юм чинь хувийн хөмөр хийвэл те. Маш том хөмөр болно. Одоохондоо тэр талаар одоо ихлүүлсэн ажил хийдэс гэж байхгүй богдын мана баримтууд нь ийм түүхийн өөр өөр үед өөр өөр хүмрэгт таран туу байдлаа хатгалагдаж байгаа. За тавчтай тайлбар нэг иймэрхүү байна. Мэдээлэл хэрэг болж байна. Энэ шинэ мэдээлэл. Тэгээд би нэг
Тэгэхээр улсын эрхийг бол үндсэн хууль гэж ерөөсөө үзэж болохгүй. Тэр чинь ерөөсөө тэр олон улсуудын хууль дээр тийм байдаг, ийм байдаг л гэж нэгтгэж битснээс биш. Хуульчилж батлсан тэрийг яасан юм. Ерөөсөө нам сонгоо санаачлагаар боловсруулсан гэдэг ба шүү дээ. Тэгэхээр тэр бол ямар нэгэн хилэлцсэн дээд доод хурлаарч юм уу? Ерөнхийдөө шийдэх яам дотоод яамд хилэлцсэн юм огт байхгүй. Тэр тоод тий. Ерөөсөө хилэлцэж байгаагүй. Тийм баримт огт байхгүй. Тэр бол нам сонгоо хүсэл захиалгаар тусгаалan төсөв жоохон хуваарь хийсэн бүтэл байгаа шүү дээ. Би болохоор бодож юм л да намын сонгоо дураараа тэгэж нөгөө юуны ардчсан үндсэн хуулийн тэр бол ерөөсөө амлаар авсан бол хүн төрөлхтөн амлал юм л да. Одоо бодоогийнх жамсрынгийн цэвэний тэр нөгөө 21 оны нуур ба шүү дээ. Тэр чинь ч гэсэн бас хүн төрөлхтөн амлал. Өөрөөр хэлэхэд марксист амлалаас ингээд тийм үндсэн хууль багамлтаа үндсэн хуулийн их гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бол одоо хаанаас хэлцэж ингэж одоо тэгээд бичиж гаргаж ирсэн гэ энэ заалтууд бол сонир байгаахгүй юу ерөөс. Яг л одоо нэг юм. Тэр чи юу шүү дээ? Ерөөсө тэр үе чинь марксист гэдэг байх юм байхгүй шүү дээ. Тэр чинь хаан засагтай тэр үеийн улсууд ялангуяа Английн хэрэг их барьдаг байлаа шүү дээ. Их дуурайдаг байсан. Тэр үеийн тэр бусад улсуудын тэр цэвэн жавсрааны гоч тэр үед тэр олон улсуудын хуулиудыг бүгдийг нь үзээ. Тэрний үндсэн дээр ийм улсын хүний эрх гэдэг чинь ийм байдаг юм аа. Ийм ийм байдаг шүү гэдээ бүгдийг тэр үеэр бараг л одоо төрөхийн онцгой үндэстэйгээр одоо бараг сонгодог маягаар бичсэн байж байгаа шүү дээ. Тийм. А хилэгдсэн баримт нэг ч байхгүй. Тийм байхгүй. Баггүй. Бид нас одоо нам сурнгийн баримт бичгийн мэтэл хийх материал цуглууллаа. Тэр нь нам сурнгийн өөрөөх юм нилээ үзлээ. Тийм холбогдлоо баримт нэг ч байхгүй. Одоо тий. За хоёр том уучлаарай. Таарч тэгээ боломж олгоно хэдхэн асуултхай. Дээд тоот хурлыг одоо байгуулсан шүү дээ. Тийм ээ. Бог том ч лөндөн болооч юм. Энэ ямар хуулийн дагуу байгуулагдсан гэж одоо миний архивын материалуудад юу хэлсэн юм бэ? Энэ хуулийн дагуу гэдэг байх юм байхгүй. Тэр үед хууль гарна гэж байхгүй шүү дээ. Богд хааны зэрэгэл бүх юм явна. А тэгвэл энэ бол доороос оруулж ирсэн сандыг богд хаан зөвшөөрөөд зарлиг буулгаал. Зарлиг хэлсэн ёсоор болох тэг гингээл дөрөнтэйн цаг хоёулангын баталчихсан. Богд хааны зэрэг нь байж байгаа. Тэгэхээр энэ бол ямар нэгэн тэр үеийн хууль тогтоох байгуулга гэж байхгүй шүү. Богд хаан л өөрөө зэрэг гаргаад батламжлан хамгийн дээд ирэх бол богд хаан л байна. Тэгэх юм бол богд хаан энийг бол зэрэг гаргаад батламжлчихсан. Өөр тэрийг хэлэлцэх тэр яах ямар ч тийм статустай газар байхгүй шүү дээ. Тэр чинь тийм хууль тогтоох эрх гэж тэр ерөнхийдөө шийдэх яамд ч тэр бусад яамд ч байхгүй. Тэрийг эцсийн шийд гаргадаг хүн зарилгаар батламжилж гаргадаг хүн богд хаан л байгаа. Богд хаан маань энэ дээд доод хурлаа байгуулахыг зөвшөөрөл зарилгаа гаргацсан. Манайх болохоор бүлэнчлийн хууль нөгөө ердийн цаан зэрэг бүгдийг хэрэгжүүлсэн шүү дээ. Тэр хуулиудаа барьсан юм уу гэж. Үгүй үгүй үгүй. Ерөөсө тэр олоосо тэр ердөө цаазыг барьсан юм огт байхгүй энэ. Би одоо гуравтаа богд гэдэг утгын би болсон анх эхлээ тийм ээ. Анх эхлээд богд гэдэг хүн би болсон шүү дээ. За. За тийм 8 богд. Ерөөсөн гэдэг. Богд гэж би болсон нь одоо хамгийн гол утга чинь юу гэж боддог юм бэ? Би уучлаарай. Өөрөө ч юм л санаа оноо сонирхчихсан. Утга чинь юунд оршиж исэн бэ?
би ерөөсөө асуултаа ч ойлгосонгүй. Алтан уургийнхан богд гэдэг одоо тийм юу би болчихлоо шүү дээ. Одоо өндөр гэгэнээс эхлээд энэ тусгай хэрхэн зэрэгт ингээд нэг юу одоо юу гэдэг нь өнгөрснийхэн дараа одоо дахин төрдөг тийм ээ. Ийм юм үү тийм. Тэрний гол утга учир юу байсан бэ? Яг одоо манайх бол 1900 оны үед бол хаан болчиход тусаалдагдсан л 8 дугаар бүгдлэр нь ярьж гэнүү анхны бүгдээр нь ярьж гэнэ. Анхны бүгд төр яг ер нь 8 бүгдийн утга учир нь юм. Бүгд гэхүү үссэн байл гэдэг нь. Тийм 8 бүгд утга учир нь юм. Энэ ерөөс Монголын түүх судалт байдагаас шинээр хэлээд байх юм байх. Тэр чинь ойлгомжтой шүү дээ. Бүх юм дээр л бичигдсэн байж байгаа. Тэрүүгээр л юм шиг. Тэр чинь одоо тусгаар тотнолоо алдах тэр эгзэгтэй үед нийт монголчууд оюун санаараа нэгтгэж шарын шашин их сайхан хүчтэй дэлгэрчээсэн тэднээс ч одоо заавал тэр нэгтгэж тэргүүн байх хэрэгтэй шүү дээ. Тийм учраас тэр тэргүүнийг хаанаа сонгох вэ гэдэг чинь их чухал одоо. Тийм учраас бол халахын хангууд одоо тэргүүлдэг нь бол төшөө тань тэргүүлдэг лж. Тэгэхээр төшөө таны гэр бүлээс явах юм бол тэр хүний чинь хүлээн зөвшөөрөх богдуудыг үндэслэл магадлал нь хамгийн өндөр шүү дээ. Тийм учраас бол төшөө танаас яваал. Тийм учраас бол дараа нь богдыгаа үндэслэлтийг өөрөө богд тань гэсэн сүрдээ би төшөө таны угсааныхаа хаан болохоор гэд тэгж хэлдэг чинь тэр шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ төшөө таны угсаанаас анх гарсан шүү дээ. Эхний хоёр богд мөн угсаа тийм шүү дээ. Дараа нь гурав дахь богдоос эхлээд Манжи хааны зэрэг төвдөөс залтар болчихсон. Түүнээс биш анхных нь юу бол монголчууд гаргаж ирэхдээ богдыгаа тодруулахдаа төшөө таны мас тодруулдаг ус. Тийм. Сүнслэлтэй л байсан л та. За баярлалаа. За асуулт нь. Танаа жанжаа утагт гарлаа шүү дээ. Тийм. Өөр монгол хүн. Та нар жанжаа одоо жижиг нөө зангиа утагт гэж байна уу? Зангиа утагт гэж байна. Та нар зангиа утагт гэдэг дээ. Тийм. Монгол бичгээр нь зангиа. Тийм, зангиа утагт. Танад зангиа хотготой та аль аймаг юм? Би юу маа? Би Хөхнөр мужинд. Оо, бүр дээр. Тэ, зангиа хотготой тоо танд одоо ном содро элдэ юм байна уу юу? Зангиа хотгийн тухай надаа би манай Алтанбаг багш миний магистрийн юм багш Алтанбаг багш надад өөр хотгийн намтар гэж өгсөн. Тэр байгаа. Тэр хэмжлэл юм уу? Танд байна уу? Надаа одоо урд байгаа. Урд та зүгээр энд ирчээд байгаа урд байдаг хүн үү? Би энэ тийм энэ дээр ч хаана одоо тэгээ би сууж суудаг юм уу? Монгол улсын их сургуульдсан юм. Аа за. Батлал сурах юм даа тэгээ нэг юм. Аа за, энэ дараа таньд тултай ярья. Тийм. Тэгээ зангаа хөтөлтөө хөтөлтийн тухай тэн дээр бичсэн нэг юм байна. Одоо над нэг хятад нэг байна. Аа за. Хятад нэг бол то зангаа утгад одоо энэ манжид эзэлсэнээ дараа өөрөнгө Монгол эзэлсэнээ дараа бол одоо нэг зууг таад одоо тэр багийн нэг хувилгаан дөрөв бол. Тэгээ нөхөн мөхөн дотор суугаа тэгж ясны одоо хаан аваад одоо тэр эвэрх төвлөр ханч мен тэр. Тэр хаан бол Эвэрх төвлөр хаан байв. Эвэр засагч нь. Ер нь танаар тэр юм дөрчин сүүлчин жанжаа утгатай тухай ер нь намтар нь хэр тодорхой байх юм? Дэлгэрэнгүй. Тийм тодорхой. Тодорхой байна шүү. Тодорхой байна шүү. Тэгээ хамаг сүүлчин одоо яваа энэ Тайванд яваа. Харин тэгсэн сүүлдээ. Тэгээ зангаа утгатай тухай бол одоо зангаа утгатайг өөр монголчууд бол сүүлдээ монгол дими одоо югд юм. Аа мартчихсан шиг юм болчихсон. Одоо ер нь өрлөшөд нэг зангиа утгатай тухай нэг ярихгүй тийм. Ярихгүй. Ягаа тэгсэн гэхлээр зангиа утгатай сүйдэж ирээд бол бэр Бээжин суучихсан. Тэгсэн. Бээжин суугаад Манжи хаантай нэг одоо юу гэдэг нь одоо сайхан тэгээд нэг зэргийн хүн болоо дараа нь Дүмгэл иргэн улсын нэг дотор ерөнхийлөгчтэй нэгдэад тэгээд хананы одоо ана хөтөгч одоо бас ер нь тэр юу шууд жанжа хотгодод ялангуяа сүүлийн юунууд чинь их урагшаа илэхтэй ердөө л тэр вэж хайцал тэгээд ямар сайнда тэр богд хаа энэ 11 он тусгаар тоцсон дээр энэ хэрэгтэй татж орцуулах гээд байдаг
жанжа отод болохоор би номын юу яасан энэ юу ч оролцож чадахгүй гэж цаашаа зүрхгээд байсан шүү дээ. Тэгсээр байгаад ерөөсөө энэ таван завын байлдаан болслоо өөрлөгчүүд бүгдээрээ дагаж орж ирлээ. Тэг чин жанжа отод ерөөсөө тэрэг дэмжиж олцоогүй юм шүү дээ. Тэ цаашаа л илэхтэй байсан. Тэг жанжа отодын одоо тань саяхан гэлдэгтэй элгэн цаашаа хандаж исэн санааны одоо гэлдэгтэй би бол зөвхөн нэг ном номын нухандаа хүн өөр юм бол надад хамаагүй гэсэн шиг тийм л харин тий би номын энд оролцохгүй байсан. Энэ захидлууд нь та дараа надаас авч үзэж байна. Энэ маш сонир захиа шүү. Би танаа тэнд нэг очино. За очоо та үзээрэй. Тэгээ би яг одоо энэ төрт ясна тухай бичих тань би энэ таны сэдв ямар сэдв бэ? Миний төрт ясна Монголын төрт ясна уламжлалын одоо юуна тухай Залгамж холбооны тухай одоо сонир сэдв байна. Тэгээд та одоо их сургууль дээр доктор тур сурж байна уу? Одоо энэ жил төгсөх гэж байгаа. Аа энэ жил та ч бас би уудчихсан юм байна шүү дээ. Тийм байна. Энэ би бол одоо жишээгэн бол одоо яг энэ богд хаант Монгол улстай. Та аль тахим дээр нь вэ? Би улс төрийн тахим. Улс төрийн тахим дээр байна. Би улс төрөөр л бичээ. Аа за. Төрийн ус биччихье гэж өгсөж байдаг. Тантай танилцсан аа чич. Яг тань танд очино. Тэгээрэ. Тэгээ нэгдэ надаа хамгийн сонирхолтой одоо сонссон юм. Энэ төр алтан нургийн хэм бол хэдд их нэр авч явахгүй. Заавал одоо ариун мандын төр алтан нургийн зарлаг нь байна уу? Ясарн бак гэдэг 90 монгол хүн бол төндсөнтэй 100 хүнлийн одоо алтан нургаар дамжуулж хоригдсан. Энэ над нэг сонирхолтой санагдсан. Нөгөө нэг нь тэр хар танхийг өсөрчихсэн, архитлиг өсөрчихсэн. Тэний тухай бол би сонсч яснаас ийм тусгай зарлиг байсан. Тэр тусгай бол өөрийнх нь мотрой тэмдгээд авсан зарлигууд нь байна. Би энэ зарлигийг нэг танаас нэг юу хийж авна. За. За. Тэгээд та надад маш их сонирхолтой мэдээ өгсөн. Баярлаж байна. За, баярлалаа. Тэр нэг захтал Америкт хүрсэн гэдэг дэгжсэн шүү дээ. Тэгээд тэр захтал яаж дамжиж хүрсэн? Тэр талаас яг юм дэлгэрэнгүй тайлбарлаад бас захтал нь хариу ирсэн болов уу? Тэр юу юм аа? Одоо манах ингээд юу ялаа шүү дээ. 12 онд хаант ортой нөгөө нэг найрамдлын нэг гэрээ явуулаад нөгөө худалдааны гэрээ явуулж байлаа шүү дээ. Тэрэн дээр дөрөөлөл олон улс төр гарахыг оролдсон байна. Тэгэл эхний ээлжинд 9 улсад дараа нь 5-4 улсад гэсэн. Тэгэхээр тэр чинь шууд тэр улстай харьцна гэж байхгүй. Хамгийн ойрхон харьбинаар дамжаад тэр консулор дамжиж явдаг байхгүй. Консулор. Монгол төвчөөр чи яваа. Тэнд очиж. Монгол хятадтай явчихдаг юм. Монгол шишээд тэнд мэддэг юм байхгүй. Монгол хятадтай хавсарцсан. Одоо манай тэр 5 улс 9 улсын 5 улс орч байхгүй 9 улсын төс бичсэн шүү дээ. Тэр нь бол яг юугаар байна? Йоо, хуулсан Монгол ард нь хятадтай. Бид нас өнгөрсөн онд Франц элчинтэй хамтарч телефон хариултанд дотоосон үзсэн. Тэнд очиод яасан яхад манай тэр янтрын бичгүүдээс очсон яг нам сургаа авчиж өгснөдөөс ч юм уу тиймхүү бичгүүд яг Францд очсон бичгүүд нь байна. Монгол тэнд бас Монгол бичгээр бичсэн байна. Тэгэхээр энэ бичгийн тухай гээд яхад тэр чинь яг удаа 91 6 7 ч байна уу Америкт харьцсан бичиг үүдээ бод танаас. Тосдож гоос. Ганц энэ биш. Эндээс өмнө бичсэн хэд хэдэн биш шүү дээ. Тэр Цэргийн түүх судлал гэдэг нэг сэтгэл байдаг та. Цэргийн түүх судлал гэдэг. Тэрэн дээр яг энэ юуны захидлын тухай би нэг бичсэн. Улаанбаатар их сургуулийн бас нэг эрдэмшлийн бичгээр нэг хөөгдтэй цугаас бичсэн энэ Монгол Америкийн харилцааны ихэнх толгойдох юу лээ барьжүлэх онцгойч л яг энийг бүр яг хэдэн сарын хэдэн датсан тэр нарийн бичгийн төрийн нарийн бичгийн энэ олон хасалттай цогцтой юм. Төрийн нарийн бичгийн дараа тэр наавар нь ямар хилц дипломатор яаж асан бүргээ тамга татсан байгаа шүү дээ.
Энэ бол зүгээр нөгөө нэг орчуулгын сая үзэл дээр урдталт нь хавсарлалт нь байж байгаа. Одоо нөгөө нэг явуулсан тий. Тэр хэд тусна бүгдээр ингэ орчуулж яриад тэр юугаар бичсэн. Тэр Улаанбаатар их сургуулийн эрдэм шинжилгээний бичиг байна. Батчаалсан гэдэг хөөхтөөс миний хэлсэн яг өөр энэ яг тухайн энэнийх нь тухай бичсэн санаа гэж. Хоёр өгүүлэгч байгаа хаа нэг нь яг харилцааны нийт Монгол Америкийн харилцааны тухай. Тэрэн дээр одлаа яг одоо нэлээд олон жил явагдсан. Тэндээс миний дээд очоод үзвэл яг энэ тохиолдол их тодорхой. Энэ чинь 6 сарын 6 бидгийн хамаа байдаг юм л үү? Хариу бол ирсэн манай тань танай хайр байхгүй. Хариу манай юу гэсэн үг ч юм уу? Хариу юу гэсэн үг? Энэ зөвхөн нэг ч манай хариу гэж байна. Тэгээс. Тэ. Үсөөс чинь ямар ямар үсэн юм бэ? Тэр үед одоо хамгийн том зүйлс болсон л да. За одоо яг тэйжэрэн дээр их юм бол за энэ Америк байна. За Европ Азиас болохоор Япон байна. За тэгэл Европ байсан. За Англи, Герман, Франц, Бельг, Голланд, Австри гэдэг очоо. Ингэ болчих жив байна тийм. Найм болчих жив. А Японы эсвэл Голланд. Голланд. Тийм. Голланд. Бельг, Голланд байсан. Тэр их ус нэг нөгөө нэг талаар нэг хэн бас юу нэг талаар болоод байсан. Тийм. Тэд нар хариу өгөхгүй байсан нь ер нь Орос, Английн нөлөөний бүсээ хувааж авсантай холбоотойгоор өгөхгүй байсан нь тийм. Олон улсын харилцаанд тэр юу байлаа шүү дээ. Монгол улсын статус чинь тодорхойгүй. Статус тодорхойгүй. Усаар өөрсдөө статусаа хүлээж зөвшөөрсөн ус байхгүй шүү дээ. Тэгэхээр хатад бол өөрийнхөө нэг бүлгийн хэсэг гэж хэлж байсан дээ. Тэгэхээр 13 оны ав юуны хугацаа тэгэхээр хаттын гэрээ гэсэн нь хаттын нэг хэсэг яцсан шүү дээ. Тийм статус тодорхойгүй бол чинь хариухгүй лээ. Ямарнатас утга. Остер олон нөлөөний хооронд Япон асууж бас суугаад байгаа чинь тийм юм чинь тэгээ шарил үүс оролцохгүй л тийм томсууч. Энэ архивд богцд хаантай холбоотой маш их юм байдаг юм шүү дээ тийм. Гэхдээ одоо хэдэн мянгаар яхаас биш 1 2 гэж ярихгүй шүү дээ бид ээ. 3 төрийн ясаж хэдэн мянгуул гэж ярихаас биш. Аа би таны лекцсэнсээ богдхан баг унтчихсан болов гэмээр тэр их зэрлэг гарч тэр их ими хүлээж авч боловсруулж бас тэр чинь зүгээрс нэг цогцохгүй ухаанда одоо ажиглан шинжилэн тийм ээ. Тэгэхээр ихтэй зарлиг хэдэн мянга гараа тоолохгүй л да хэдэн зуухаар тоолох. Аа. Энэ бүхнийг одоо юм орчин цагийн кирилл хэлээр буулгаад хүн нэвтрэхэд хялбар болж тийм номнууд байгаа юм. Энэ юу яс юм аа? Миний судлаач яа. 11 онд бид нас баримт бичгийн 5 яамны хараа гарах гээд шүүх яамны гаргачихсан. Одоо дотоод яамны гаргачихсан. Гадаад яамны барьсан. Тэр болгон дээр богтааны айлтгсан айлтгал зэрэгүүд нь орсон байна. Гэхдээ тэр яамных нь гэхдээ гүйцэтгэхгүй төч бүгдээр орох аргагүй хэлтэй. А одоо харин би түрүү хэллээ шүү дээ. Архив мэдээлгээд манай сэтгүүл байдаг юм аа. Тэрний тусгай дугаард нь яг ийм ихтэй бүгдийн яачаа гэж тун баг хэсэг л аяа шүү дээ. Гэхдээ хамгийн сонирхолтой ачаалбагтай агуулсан тийм баримтуудаас нь бид бас кристэй тусгаар дугаар болгож нилээ бас сэтгүүл ихэд арай бор номорхоо шахуудаа бэлтгэж байна. Тэгээ 12 сар орсон тусгаар тогтмолын өмнө хэвлэн гаргачих гэсэн бодолтой ажиллаж байна. Ер нь бол би хилээд байдаг төвчлөгч бас уг нь төрсөн мөсөн олддог бол жил болгоных нь бог таны зарилгыг бүгдийг жил жилээр хэвлэх хэрэгтэй. Яагаад гэж яануу гэхээр бол энэ чинь хууль эрхтсэн акт байхгүй юу? Одоо манайхаар бол их хурлын хууль байхгүй. Тэгэхээр түүхэн аливаа эдийн засгийн чуваа ямар ч асуудал ясан энэ богтааны бүхэл энэ зэрлгийн үүсгүүгээр очоо цооч манайх нэг хитэн баримт үлчээ судлаад байгаа юм. Энэ бүх зэрлгүүд нь бүгдээрээ одоо нөгөө хуулиуд ингээм имэгтэл байдаг шүү дээ. Тэр шиг ингэж бүх анаар бүгдийн хэмсэн тохиолдолд энэ үеийн түүхийг альч асуудлын бол богтааны хажуу ураг зарлиг уур гарна гэж байхгүй шүү дээ. Өөр төрлийн том асуудал бол
эдийн засгийн чанаас бол. Тэгэхээр тэр судлахын бод энэ бүх зэргүүдийн бүр системтэйгээр жил жилээр нь бүр хийж гарах хэрэгтэй. Энэ бол их ажил та. Төсөв байдаг бол хийж болох ажил. Хэрэв тэгэх юм бол маш сайхан юм болно да. Энэ үеийн төвх гэдэг чинь зөв нүдэнд дураатал гараад байна гэсэн бүтнээр. Архивын төв газрын тэр пэйж хуудас ч юм уу сошиал ертөнцөөр ялангуяа энэ харт тамих хүүхдүүд их орж байгаа үед те энэ богд хааны зэрлэг тухайн үеийн ясвартхууны юм зөндөө явж штэ бас өөрө хутагдсан байсан болохоор шашны үднэсээ тэрийг нэг баг багаар ингээд олон нийтийн хүртээл болгоод байна. Хүмүүжил төлөвшлээ ачаа. Манай архив мэдээ сэтгэл олон төрхөндөө тэр архив мэдээ сэтгэл дээр бол тэр энэ харт тамхины үед бүгдээрээ л хэвлэгдсэн байна. Тач манай сэтгүүлч нөө мэрэгжлийн сэтгүүл болохоор олон төрөхгүй байх шиг байна. Харин тийм. Нуур асуулт байна. Төрөн за би сүүлийн асуулт их асуучи. Тэгээд хэдүүлээ лекц өндөрлүүлээ. Одоо ингээд богд хаан баг бурхан шиг шүтэгдэж байгаа. Тэгээд дараа нь ингээд 21 оны 11 сараас ихсүүлээд гарч байгаа. Тэр ардын засгийн шийдвэрүүд те богд хааныг ол ингээд хихаал хавчаал хэлж штэ тийм ээ. Хэмжээгүй ирэхт хаан байжал хэмжээтэй болоод тэгээд одоо бараг ингээд юу яжилж байгаа юм шиг ингээд ямар шийдвэр гарах хэрэггүй байна ингээд нэг юм дуулах чаал гэхдээ бид нар шийднэ гэчихэл те. Тэгээд энэ бол яг тэр бодоо данзын тэргүүтний бол бодлого байгааг болох энэ комментарийн бодлого маш хүчтэй тийм яг дарангуулж исэн багт тийм үү. Энийг бас манайх туушихаараа бас их туушрах юм аа. Бүх юм л комментарий л хийцэн гэж. Тэр улс орны хөгжилч нь дандаа тэр хэмжээгүй хэрэгт хаан засаг биш. Манай энэ тэргүүний улсууд ч энэ хэмжээ цаазад хаанд төр. Бүгд нэр засгийн чинь тухай айл эрт ойлголттой болчихсон улсууд шүү дээ. Тэгэхээр эн чин засаг төрийн үзэл санаа чин тэр хэмжээнд айл хэзээний хөрчгсөн усуд. Тэр голлон зохиогч одоо бодоо хойдос чин бүр одоо 20 онд төс очихтаа хүртэл хойно өгсөн бичиг бичиг дээр нь хүртэл байна шүү. Энэ нийгэмд их өөрчлөлт хийх ёстой маа. Тэр үед бид ил гарч болохгүй байсан юм аа. Эдс гэж яриад эн чин бас тэр хаан засаг хэмжээгүй хаан засаг чинь халах ёстой юм гэдэг тэр юу чин айл хэзээний үүсэ бүрэлдчихсэн тэр нийгмийн хөгжлөөр дэлхийд тахны юу байна штэ. А тэр чин нийгмийн шаардлагач байна. Тэгэхээр тэр ч байд а комментар нь одоо орсын хөдөлшид бас сонирхолтой нэгдэд тэрийг тулгах зөвлөгөөндөө дандаа оруулах шахаж шаардах аль аль нь байсан. Тийм учраас бол энийг тэр харилцсан үйлчлэл тэр нөхцөл байдалд нь авч үзэх хэрэгтэй л дээ. Түүнээс биш ганцхан комментар нь л бүх юм яцсан гэд ингээд байдаг сүйлт болтник тийм ярьдаг нэг өнцгөөс асуудлыг тайлбарладаг юу хавтгаарчих гэдэг шиг юм л дээ. Энийг яг түүхэн нөхцөл байдал дээр нь төрөүний нэг хэлтэг дээр хэрэгтэй. Эрхийг хэмжээлжсэн гэсэн богд хаан бол маш их сайхан хүн гэж бодож байна. Ягаад гэвэл үндэсний эв нэгдлийг их сахижсэн. Үндэсний эв нэгдлийг түүнээс одоо бүх ихийг хязгаарлалчаад байхад тэрийг эсэргүүцэж улс төрийн ямар нэгэн тэмцэл ямар нэгэн тийм юм ер нь хийж байгаагүй шүү. Тийм. Хийсэн бол бараг бүгдээрээ тань штэ тийм байна. Огт хийж байгаагүй. Тэгээд тэр ардын засаг байгуулсны ойгоор гаргасан зарлиг нь байгаа. Маш сайхан өгөхтэй. Одоо цаг бол урдын цагтай адилхан биш ээ. Улс төрийн байдал шал өөрөө. Та нарын одоо хүсэлтийг ч дагуулад би эн хаашир цолаа түүнээс шинэ өндөр хэрэгм юунд чинь би угаасаа тийм одоо өөрийн хүслээр яасан юм биш ээ. Тийм учраас л шин ёс гэдэг чинь бол тогтох ёстой маа. Энэ нийгэмд хийж байгаа өөрчлөлт чинь би бүрэн сайхан хүлэн зөвшөөрч байгаа маа. Энэ болгон олон иргэд байгаа их тайван юм амжилтруулахад одоо таалал нийцж байгаа маа. Ийм учраас бол би энийг нийгмийн өөрчлөлт гэдэг чинь хийж байгаа маа гэдэг тэр нэрээс. Гэхдээ тэр зарлигын хийг богд хаан өөрөө зохиогоо гэсэн тэр богд хааны нэрэж байгаа зарлиг дээр тэр өөрийнх нь санаа бодол нь тэрийг хүлэн зөвшөөрч байгаа маа. Тэр үндэсний өвнөгдлийг хадгалах тэр юм дээр бол маш сайхан үргэв үүсгэжсэн. Тэр талаараа гайхамшигтай юм шүү дээ. Яг тийм багш гэдэг нь тэр Дэлгэн Батгч Амсран зэгийн номон дээр 21 оны 3 4 сар хавцаа тэр баруун өнгөрөнд хөврэг чөлөөлөд тэгээд одоо ардын засгийн газар зөрөөч ингээд за наадвал чи хэрэггүй боллоо одоо ингээд юу хөврэг чөлөөлөгдчихлээ гэд ингээд цахилгаан илгээгээдсэн болтой шиг байгаа юм тий. Тэгээд нөгөөдөө л нөгөө болохгүй одоо ингээд нэгэд яригцсан энэ төр гэ. Тэгээд тэр улаан засгийн улаан орсууд орж ирэхэд бол
нэг хоёр л нэмж тулгасан юм шиг байна те. Нэгдүгээрч бол ингээд хүрээнд битий цэрэг орж ирэх чээ гэ. Бүр болох болохоор зевсэггүй орж ирэх чээ гэ. Гэхдээ ер нь бол тэгээд ардын цэгийн тэр дотоод явны цэргийн явдлын явны сайд нь бол цэрэг хөдлөхий гэж хэлсэн байлаа шүү. Тэр тэр вонт хаанчда их сонир штэй. Хэрэггүй гэд тийм ээ. Ерөөсө энэ хоёр улаан цагаан орсны жоромтлол одоо хавчагдаад монголчууд олчрыг хэлээд байсан шүү дээ. Тэр хурж ирэхт нь хүрээлүү цэрэг хурж ирэхт нь тусгай илч явуулж тосч явуулж уулзуулсан шүү дээ. Бүөр илч. Тэгээд ямар ч тийм зөрчил тэмцэл самангуугаар хүлээж авч оруулж ирсэн шүү дээ хүрээнд. Ерөөсөө тийм дайнд дажин тэр цус асруулах хооронд монголчуудыг эвдэрсэх тийм юмнийг одоо огт одоо төвччихсэн шүү дээ. Түүнээс биш тэр улсын хаан эрх мэдлийг хамгаалахад үзүүл одоо үзнэ дээ. Хүнчтэй. Хэмжээгүй эрэхтээс хаана ч тэгж хэмжээд байх чинь огт тэр тангарагийн гэрээн дээр заачсан тэр улс төрийн том хэрэг ба штэ. Тэрэн дээр ерөөсө оролцож чадсан юм байдгүй. Ганцхан юм байдгийг. Ер нь миний үзснээр бол саж ламын хэрэг гэж байлаа штэ. Саж ламыг хөөж гаргая гэж засгийн газараас тогтоол гарсан. Богд хаан улс төрийн хэрэгт орох ирэхгүй штэ. Тэгэхэд Богд хаан бол харин тэр улс төрийн хэрэгт оролцсон. Тэр засгийн газрын хурлын тогтоолыг батлаагүй. Энэ асуудыг дахиж хэлээцгээд буцаац. Энэ ч улс төр ихт оролцож чинь тангарын хэрэгээр зөрчиж шүү дээ. Зөрчсөн юм бол улс төр ихт оролц. Тэгээд засгийн газар тэр асуудлыг хэлээцгээд. За Богд хаан тусгай зэрлэг нүндэн гаргасан болохоор энэ асуудлыг дахиж авч хэлээцгээд. Тэгээд одоо цаг төвширж ятал нөгөө нэг саж лам хэдээсээ чинь хөөж гарахыг боловсаад. Ингээд ирэхтэн за одоо тэр засгийн газрын тогтоолыг зөвшөөрөөд Богд хаан батламжилсан. Түүнээс ш улс төр өөр тийм хэрэгт холбогдож зарлаг гаргаж оролцож байсан юм ер нь байдгүй да. Тэрийг бүгдийг нь хүлээн зөвшөөрч үндэсний ивэн ивднийг дийл маш их сайхан сахичаас өмнө да. За. Нэг юм асуучих та. Уучлаарай. Энэ одоо ч бид нар бол учир олохгүй штэ. Нэг парламент тэгэл одоо ингээд а тэр одоо Сүхбаатар ба одоо тэр Бог жадны үйлд бол ерөөсөө тэр доо танким дээ танким доо турал дээ турал гэж байсан байгаад тэгэхээр тэр үед бол маш өндөр хэмжээний одоо тийм мэдлэгтэй л усуд байсан шиг байна ерөөсөө тийм үү ер нь тэр ос их зовлонтой дандаа сонгох журмаар бас тэр ч тэр чинь одоо хан вангууд бүр ямар усуд оролцоод төшөд төшөд гэж бүр заацсан. Түүнээсээ тэр усын дээд доод хоролд хуралддаг усуудыг чинь сонгодог байхгүй юу? Сонгуулаар одоогийн шиг. Тийм учраас бол тэр одоо хэрэгм зэрэг алтан тушаалтаасаар орчдөг. Тийм нэг дугаар. Хоёр дугаарт бол тэр усын дээд доод хурал гэдэг маань бол зөвлөх хэрэгтэй болов. Одоогийн шиг хууль тогтоохгүй. Тэр санал боловсруулаад тэрийгэ тэр холбогдох яамд нь юу? Тэгээ. Доод хурлын дээд хурлаа өгнө. Доод дээд хурлын доод хурлаа гэж хэлэлцүүлнэ. Сандлаа доод хурлын дээд хурлаа оруулна. Дээд хурлын хэлэлцээ зогсох газрууд нь явуулна. А түүнээс биш одоогийн шиг хууль гарах тийм эрх байхгүй. Зөвлөх хэрэгтэй байгуулаа нэг ясна. Тэ. Засгийн газар та зөвлөх хэрэгтэй. Тийм болох. Тэгээд энэ бас нэг асуудал. А Богд Сүхбаатар хоёр одоо тийм хувийн харилцаатаа архив тийм юу байдгүй. Тэгээсээ явсан бичиг. Тийм яг хоёулаа яасан юм гэж алгаа харилцажсэн цагтл гэж зөвхөн хувьсалчдын нийтийн дунд юм байна. Түүнээс хойш өөрө Сүхбаатараас Богд хаанд бичээл Богд хаанаас Сүхбаатарт бичээлсэн цагтл гэж юм байна. А зөвхөн хуучдын юм дээр Богд хаандар Сүхбаатар өөрө очиж айлтгал тэр яамны тэр сайч орно шүү дээ. Тэр айлтгал орохдо орлоггүй яах. Тэгээ ороод гарч ирэхдээ зүгээр манай пүрвэ бол хуучин ярьдаг байсан. Нөгөө Сүхбаатар судлаач. Бид хоёр ч нэг өрөөнд нэлээд олон жил суусан уусууд. Хоёудаа. Тэгэхэд ярьдаг л байсан. Нөгөө Баваасантай цог хоёулангийн юу нөгөө айлтгал оруулах гэж цог явуулсан Сүхбаатар гэдэг. Тэгээд Баваасанг оруулахгүй сайд юм чинь Сүхбаатар орно гэж тийм. Тэгээ орой хэрд ихийнхэн халуунцуу гарч ирчээсээ гэсэн. Ер нь бол бас харилцсан хүндгэлтэй л харилцдаг бол уулаа Сүхбаатар чинь их л олон шагналсан шүү дээ. Тэ. Их л хүндгэлтэй л. Тэ. Тэгээд одоо Богд хаанд өөрийнхөө олдсон полимотноос өгсөн зүгээр асуудал байдаг шүү дээ. Сүхбаатар чинь ер нь л одоо хуучнаар улсынхаа хаан албад багш шавь гэж ярьдаг шүү дээ.
тийм ээ. Тийм хүн гүн хүндрэлтэй бие биедээ хүндрэлтэй л харсж байсан осол. Тэгээд Монгол улсын дээр одоо үнсэн өргөн штеп. Тэрний би миний цагаар дээр их Монгол улсын хурлтан дээр нэг төр өссөн юм шиг. Тэрч бас тийм байсан шүү дээ. Үйл тогтоодог бай. Тусгай нэг хурлтан дээр сэтгэлийн зөвлөл гэж яриад байдаг. Сэтгэлийн зөвлөл гэдэг одоо тэгээд байсан. Тэр барам твинтэй адилтар байсан ба гэж би тэгэл тааж байдаг. За би сэтгэлийн зөвлөл гэж дөрөв минь үздэггүй мэдэхгүй байна. Зүгээр тэр зүгээр сурал зохиолт тэр сэтгэлийн зөвлөл гэж албан ёсоор яг байсан ч юм уу гүүч юм уу бүү мэд. Зүгээр тэр дөрөв минь адилхан буруу гэж би мэдэхгүй байна. Ер нь сэтгэлийн зөвлөл гэж яг үнэн хэрэгтээ албан ёсоор байгаач хуу байх. Та зүгээр тийм чуулж хилэлцэх нь явдлуудаа санал сонсох юм. Түүнээс биш албан ёсны тийм төрийн институт байгуулах сэтгэлийн зөвлөл гэж байгааг баху. Тэр чи юу вэ? Тэгээ сэтгэлийн зөвлөл гэж албан ёсны байгууллагч байсан барь байхгүй баху. Зүгээр тэр тийм юу байсан л гэж зүгээр шиг хөдөлгөөн зүг тусгай зохиосон их засах үйл. Тэгээд хууль болоо өөр шүү дээ. Тэрэн дээр чинь их засах хууль шиг хутгац зохиосон гэж нууц товчод төрч өөрөөх нь яаж шиг хутгийн надтай зөвлөж гэж байгаа шүү дээ тийм. Тэгээд юм дээр цагаан цас хөхөөр хөтлөө үе үед одоо бүү зөрчихсэн. Тийм л яваа заалт байгаа шүү дээ нууц товчод дээр байна. Энийг чи бид бас манай архивын бол Цингис хаан маань бол төрийн архивыг үнсдэг юм аа. Төрийн албан баримтыг ингэж хийж үе үед хатгалагдсан зарлиг юм аа гэж бид үздэг шүү дээ бас. Тэгээ төрийн албан баримтыг тийм хөтл цагаан цас хөх мөхөөр хөтлөөд тэгээ үе үед хатгалагдсан. Энд чинь яг л архивын баримтыг хуульчилсан төрийн баримтыг хатгалагдсан зарлиг л да. Өнөөдөр бас одоо шинэ Монгол улс тулгуур байгуулчаад тэр архивыг үнсэлсэн юм аа гэж энэ зарлигээр үнсэлж бид бас ярьдаг л да. Өнөөдөр бидний хөвчрэг хүлээн авч маш сонирхолтой лекс тавьсан танд маш их баярлалаа. Олон зүйл мэдэж авлаа. Тийм, тэгээ богд хааны маань талаар олон сайхан баримт байдаг юм байна. Бас энэ архивыг манай Чингис хаан үнсэлсэн гэдгийг сонсоод баярлалаа. Тийм. Төрийн архивыг тийм Монгол Улсын төрийн архивыг. Тийм.